place alongside Evil Geniuses with Game and Gladiators, but the Gladiators, they lost to Team Spirit and they drew versus OG. So that's where they stand. And again, top 4 only move on into that double elimination bracket. You really want to be in top 2 in your group, because then you get seeded into that upper bracket. Any shocks, any surprises for you over in Group A, Winter? Group A. 9 Pandas is what, 4-0, Entities 3-1. I think Shopify Rebellion for sure. I didn't expect them to perform well. And when I watched their game, I watched one of their game yesterday. They played against, it was the... They played versus Entity and Tundra, and they 2-0'd Tundra, yeah, and they drew the Tundra game, yeah. I watched the Shopify Tundra game, and I felt like they were playing so well as a team. The game where RTZ was playing Alchemist. I was quite surprised at how well they were moving around the map, playing around each other. A lot better than the last time I saw. Yeah, fair enough. I mean, I don't know how often you watch RTZ. I'm always trying to still waiting for his stream to come back one of these days, but we'll see when we're going to get to see him next. And we'll go ahead and take a look at our schedule as well, because you mentioned the Shopify Tundra series. Well, we've got Tundra as well all day on this channel as well. We are actually going to be leading off with one of their series here first, which is going to begin shortly, everyone, as they take on Entity. We'll get to, of course, some news about those rosters in just a little bit, of course. Following that is going to be another Western European banger, OG taking on Quest Esports, 2 teams that failed to get through to the Western European regional TI qualifiers, but still showing, lots of promise. 9 Pandas and Tundra, and then OG and BetBoom will be on the latter half of the day. Still some really exciting matches, especially if 9 Pandas continues their momentum today. That'll be a true test here for Tundra to see how well that team is currently settling in with their roster changes. What do you think, Winter? What do you think about today? Day 2 of the group stage of 3, right? Teams are going to have almost halfway through already their tournament run. I mean, a lot of fun games, you know. Every team has kind of like a small roster change. OG, Quest, Tundra, Entity with a stand-in. I think only 9 Pandas actually, and BetBoom. Both those 2 teams, those Eastern European teams, didn't really change anything up. But overall, we have a lot of small little changes, and some are working really well. Some might need more time, but just very, very interesting to see all those new players gelling. Yeah, and you speak of new players. Yeah. That's certainly the first match of today is full with. Айгу намуухан сонаа. За хэдүүлж чи үзэж байгаа эсвэл болохоор Б хэсэг юм байл шүү. Б үлээ С үлээ. 4 тоглолт 3 тоглолт зэрэг явж байгаа. Тэгээ ямар ч тач ихний тоглолтыг бол өөрийн мэдлэгийн хүрээнд Тандра хэсгийн Entity гэсэн багуудыг сонгосон. Энтэй зэрэгцээ Talon Liquid бол 9 Panda Shopify гэсэн багууд хоорондоо тоглож байгаа. За Tandraг сонгосон шалтгаан бол угаасаа ойлгомжтой. Hobson гэдэг хүн байгаа учраас энэ хүний тоглолтыг нэг үзчих тийм үү бөөндөө гэж сонгочлоо. YouTube дээр явж байгаа шүү баги. YouTube-ийн нэрийг бисаа биччихлээ. За манай тулгаа бисийн дороод ирчихсэн те. Хаяа. First гэнэ уусаа чи хажууд орог байдсан юм шүү дээ. Үлээжлээ. Окей. За өчигдөр нэг 3 эсрэг нийгмийг хийсэн талууны эсрэг East Splitter энтергээд нэг юм яваадсан да. Хайлайт нь яваалах шигсэн. Топсик форд байгаа амар байгаа. За өнөөдрийн энэ тоглолтын кастыг болохоор Stick Strike болон Winter гэсэн 2 нөхөр хийж байгаа шүү. Нэг нь болохоор Nigma Galaxy-гийн коуч хийжсэн 2022 онд хүн байгаад байгаа. Дараас нь тэгээд хин яаж орж ирэх бол мэдэхгүй байна. Энэ яраас ямар тоглолт үзэхэж мэдэхгүй байна. Би бол араас нь баг Bitboom Gaming үзэх үү, өвжиг Quest гэж үзэх үү бодчихлаа. Quest-ийг үзэхээр та 2000 байхгүй. Өвжиг бол үзмээр л MC байгаад байгаа учраас. Тэгэхээр бас Bitboom Gaming амар хэцүү сонголт болж чаднаа. Би gaming-ийг яага муу тоглоод байгааг нь хармаар ах юм.
Одоо ерөөсө гейминг талаа Liquid Quest гэсэн багууд ч одоо сүүл өмшгцээ явж байгаа шүү дээ. За Entity-г хийдийг харуулж байна. За ETF Entity-д нэгдсэн. Stanley гээд тоглоодлаа нэрээ саннаас. Amar the fucker. Тэгэхээр ер нь Тандрагийн хувьд бол ер нь амаргүй даваа байх хэвээр доо. Gabi ITF 2 солигдож тоглож байгаа. Ер нь бол Amar the fucker баг дуусах болоо да тоглоод тэгж бодож байна. Энэ ямар тэмцээн бэ? TI шалгаруулалт үгүй юу? Үгүй TI-тэй бол ямар ч хамаа байхгүй. Гэхдээ ер нь бол TI-аас бол дутхгүй. TI-ийн дараа орох хамгийн том мөнгөнд дүнтэй маш том тэмцээн. $1 сая долларын төлөө. Долларын төлөө ч гэсэн $1 сая долларын шагналын санта. Тэгээд тэрний төлөө ер нь бол өрсөлдөж байгаа л гэсэн үг л дээ. Нэгт орох юм бол $300,000 авна. За тэгэл хойшоо 175,000, 120,000, 85,000, 547,500, 147,500, 30,000, 25,000 гээд ямар ч байсан хоосонгүй буцна. Нийт 12 баг орж байгаа. 12 багаас бид рүү яг рүү хараа үзсэн да. Орж байгаа 12 багийн хувьд бол West Europe-с 6 баг, East Europe-с 3 баг, North America, South America болон C гээд манай бүсээс нэг багууд тус бүр өргөдөд орж байгаа шүү. Аль баг төрүүлэх вэ? Noxy харж байгаа. За миний харж исэн багууд ерөнхийдөө худлаа болсон. Тэгээ би энэ дээр ер нь бол Quest юм уу Tandraг ер нь төрүүлчихээсэ гэж харж исэн. Гэтэ одоо яг зүгээр бодит байдал дээр би харах юм бол Spirit-ийг би дахиад авраг авчих болов гэсэн таамагтай байгаа. Team Spirit-ийг. Тэгсэн чинь Entity гэдэг баг Amar the fucker-ыг оруулж ирснээр стандинг хэлснээр би бол Entity-г нилээн дайжгүй явчих болов гэж бодох юм. Watson-гийн хувьд бол Европто номер 1 байгаад байгаа. За тэгээ Stormer бол угаасаа голын зам дээр хүчтэй. Тэр дундаа гарынхан Баатар Invoker бол хүчтэй. За тэгсэн чи одоо за ер нь бол одоо ингээ ярьж байгаа хооронд бол бандаад эхэлсэн мэт Тандрагаас бол Invoker-ыг бол бандцсан байгаа даа. Stormer-ийн Invoker-ыг бол өгж болохгүй. Яг л Thompson-гийн Invoker-тэй ялгаа байхгүй. Ер нь бол ёстой нөө баруунд намайг хорчоод идэм л даа л гэдэг шиг юм болно л доо. Тэгээд групптэй шат нь бол 3 өдөр үргэлжлээд эхний үеийн дуусна. 12 багийн хувьд бол 6-6-аараа 2 группт бол хуваагдсан байгаа. Тэгээд 4 баг нь цаашаа яваад 2 баг нь бол хасагдаад явна. Тиймэрхүү мэдээлэл бол байгаа даа. За өөр асууж тодруулах юм бол асуугаарай. За тэгээд драфтыг бас нэг хальтах ярий. За ер нь бол ядралт мадралт бол аимшигтай байгаа. Ер нь жоохон нэг тийм намуухан дуул явах бах. Манайхан тэгээ химнэлтнээ ороод тэгээ сайхан тоглолтоо үзээвчихгүй. За Тандрагаас ямар тач дүүн бол Invoker, Gyrocopter, Pango гэсэн баатруудыг бандсвал Entity-гаас Sven болон Beastmaster, Yeast Spirit гээд. За аль талаасаа ямар ч байсан Sifleni 2 баатрыг бол бандсан маань Gyro Sven-ийг. За тэгээ Entity-гийн ихний сонголтын дээр шууд Shadow юм аа. Дарагцаарагдж байна. За тэгээд айлт дуургаад аль тоглолтыг нь үзмээр байгаагаа захиалга өгж болно гэдгийг нэрээ хэлчихээн ташрам. Тэгээ энэ тоглолтоос бусдаг юм шүү. Энэ тоглолтыг бол би зайлшгүй үзнэ. Энэний араас явах тоглолтуудыг хэлж байгаа шүү. За тэгээ хэдэн цаг хүртэл суух бол хэлж мэдэхгүй байна. Ямар ч байсан өнөөдөр бүгдийг дуусгах гэж хичээн тэгээд барах үгүйг бол үнэхээр хэлж мэдэхгүй байна. За Тандрагаас аргашаа урагшаа үсэрдэг баатар авах хэвээр. Эсвэл Sides Sky хавцаа очих хэвээр одоо сонголт нь. Эсвэл зүгээр л үлдсэн баатрууд гээд Winchpool энтрийг дарчиж болно. Очны баатрууд гээд Winchpool, Warlock хавцаа дарж болж байна. Хай. Айго. Өсгөрөө за гаалгахын дайлагч. За тэгин нэгэн. За Brave үлдсэн байсан. Brave-ийг авсан бачны баатраа байгаа. За Offlander Brave-т бас Тандрагийн хувьд. Тандра e-sport гэдэг шүү дээ. Яа, сонсоход цаанаалын гоё нэр шүү. За дугаар авахгүй бэ таклог орж чаддгүй. GG гэж. GG юм бэ манай. Өнөөдөр хэдэн тоглолт байгаа юм бэ? За ер нь бол нийт 12 тоглолт байгаа. Тэ? Би зөв санаж байна. Би бол юм зам харахгүй байгаа шүү. Тэгээд буруу зөв ярьж магадгүй. Ямар ч гэсэн 4 тоглолтыг каст хийх хичээнэ. 12 тоглолт нь 3-3-аар зэрэгцээд явж байгаа байхгүй.
Тэгэхээр ер нь бол 4 тоглолт кастыг хийх хичээн. Тэгээд бүх тоглолтууд best of 2-оор явж байгаа. Is mind. Тийм учраас тэгээд л үргэлжлэл явна да. Үгснээ харсан те одоо яаж мэдлэх юм бэ? Нэрийг чи хэлэхээр хүмүүс үгснээ харсан гэж сонсож штэ. Энийг яаж комдор шууд оруулдаг? Сануулдаг юм да. Мэдгүй тэгээд одоо чиний компьютер чинийг бол мөстэй юм байлгүй. Мөстэй компьютерүүд орж болдгоо штэ. Юм зам сануулахаар усчаад штэ. За энтайтигаас Monkey болон Ear Checker гэдэг. За хиний ер нь бол Thompson-гийн 2 баатар бандагдсан байна. Тэгээ нэмээд ер нь Shaker ч гэсэн баг Thompson-гийн баатартай орно дөө. За Ear Spirit Monkey 2 бол угаас Thompson-гийн баатар. За харин Tandragаас болохоор Slark бандж байна. Watson-гийн Slark-ыг бандсан. Watson-гийн Slark бол бас л баруун торьсон л байгаа да. За Thompson-гоос ямар хөө баатрууд оруулж ирэх нөө? Нөгөө нэг балаа баатрууд авах юм бол байх юм бол даазал байна. Ингээд нэг пап дээр аваад саагаад байдаг баатрууд авах юм бол байх юм бол бас хүсвэл авч магадгүй л. Бас сааг өнөхөр штэ. За Warlock үлдсэн би түрүү хэлжсэн. Warlock-ыг авсан. За энэ тайтигаас одоо сонголт хийх ёстой. За энэ тайтигаас юу оруулж ирэх нөө? Dispel-дэг баатар байвал яа гэм л доо. Warlock юм чи арагшаагаас авал үсэрдгэл баатар орж ирнэ л дээ. Хачны баатар гэвэл Primal үлдсэн байна. Өөр чи юу байна? Үсэрдэг баатар. Өөр ч одоо. За Primal орж ирсэн. Тий, угаасаа Warlock-ыг зогсоохын тулд оруулж ирж байгаа. Thompson comeback гэж байхад манай God яасан юм бэ? God гэж хэнийг хэлээд байна? Miracle-ийг хэлээд байгаа юм. Хэнийг хэлж байгаа? God гэж эсвэл Godson хэлээд байгаа юм уу? За нэмэх нэг нь Trent. За Tower хамгаалж тоглоно гиндэ. За тэгэхээр Tandragаас заавал та build damage авах юм байна да. Ороод нэг л God байдаг шүү дээ. За. Дэлхийд ганцнаар байгаа шүү дээ гэх шиг өө. Miracle-ийг хэлээд байгаа юм л да тэгвэл. Хаа хаа нэг хоёроо. Miracle-аас ураг аахгүй. Тэр хүн ер нь тэгээд болж байгаа юм шүү дээ. Мэдхгүй. Miracle-ийн өмнөх бурхан ч одоо юм байсан. ДНД байсан юм байсан. Miracle гэдэг юм байхгүй шүү дээ guys. За Tandragаас юу их нөө? Натур үлдсэн байна. 4-ийн натур дарчиж болно да. Trent-тэй юм чи шаард авчих юм бол Trent-ийг модон дотроос олгох боломжтой. За үгүй гэвэл юу яаж болж байна? За ч талгаач юм орчихгүй нөө. Ямс байгаад байдаг. Lock тайны авцаач. Зөв. За тайны. Lock тайны авцаа гэдэг яг хэлсэн ч ороод ирлээ. Primal харсан юм чи айл нэг нь аавна л та. За энэ тайны ихтэй хэний тайны вэ? 9-ийн хуу, Thompson-гийн хуу, хэнийх вэ гэдэг бас сонь шүү дээ, тэ? Боо хоёр шүү. Best of 2. Tandrag алханд гэсэн чин Shopify шавшуулт тэгсэн байлээ. За дөрөвд сонголтыг Grimstock орж ирснээр Thompson-гийн тайны гэдэг нь ойлгомжтой болсон. 33-ийн брефтэй. 9-ийн Grim гэж орж ирэх үү? Тийм бах те? Тэгж л орж ирэх болоо да. Боо гэж юм бэ гинэ. Боо гэдэг нь best of гэсэн үг шүү. За dispel-дэг скиллтэй болсон Tandrag-ийн хувьд бол shard аваад Grim dispel. За Intite-гаас заа хэвээр харагдаагүй сонголт орж ирж байгаа чинь Phantom Lancer PL орж ирж байна. Харагдахгүй нэлээд удаа сонголт орж ирж байна.
direction is still the same as it's always been. За PL-тэй. За илүү шүү устгадаг баатар. Splendorous гэж бодож оруулж ирнэ. Бандах хэвээр Entity. Ой намаар хацаа яж байгаа. Stand хийж байгаа мөлий. Entity ер нь бол энэ тэмцээн дээр авраг авах уу эсвэл team spirit авах уу гэдэг сонголтын дээр би нэргэлцчихэд наа. ATF-ийг хараад би зүгээр ерөөс шууд шүүс хойж байгаа юм чаа. За Naga банцаа, Naga банц. Naga банц. Пили агни юм л бил дөө бас. Onyx ногширч байгаа магад. За таандрагаас голын зам офлайн уу айлын банданда. Рамлиг юу гэж харах юм бол доо. Одоо тэгээд пилич одоо юугаар зогсох юм бэ? Эсвэл зүгээр шууд snowball пик хийх юм шүү. Билиг юм онлайн болохоос өмнө тайнытэй мэж тайныгийн билиг таймингийн дээр ерөнхийдөө дуусгах нь гээл чичирх юм шүү. Сүүлийн сонголтын дээр. Урсаа пилиг зохино гэдэг ч зүйлтэй. Өндөр нэг тийм онцгийн мүлдсэнгүй шүү дээ. Яг аргаа орвол лайфстайлер дарж болох л өөр одоо ямар ч юм дээ. За Цэнта бандсан тий надад бас яг тэгж харагдаад байна. ITF-ийн баатар дотоо юм харагдаад байна. Над яг л Storm-ын Primal юм шиг санагдаад байна. Ягаад ч юм яг энэ драфтан дээр Entitled нэг тийм Mars тэ эсвэл нэг тийм аргашаа өсрөдөг офлайн чи юу гэдэг лээ? За цаарчгүй. За Riser бандж байна. ATF юм бас гар юм бат. Ягаад ч юм надад ATF юм Mars орж ирэх юм санагдаад байна. За Tandra сүүлчийн сонголтыг хийнэ. Jagu lifestyle руу. Juggernaut lifestyle руу. Аль нь вэ? Таагараа. Эсвэл Void дарах юм болов? Void дарахаар амар хэцүү байна. Trend Shadow Demon эсрэг Void гэхээр амар төвхтэй байна. Тэгээ бас build damage хийх хэрэгтэй байгаа гэдэг. Яа, ямар хэцүү байна. Healing ward дадаж байгаа tower авах юм шүү дээ. Бас тийм те. Бас тийм бэр байж болох юм те. За Phantom эссэн юм. Нэр Pama үлдсэн байсан шүү дээ. Па нэрээ энэ Dream League дэс амар авгцсан байл шүү дээ. Өчигдрийн тоглолтууд дээр нэрээ харсан шүү. Харсан шүү. За сүүлийн сонголтыг яах нь вэ? Primal-ыг хаашаага шийдэх вэ? Entity. Амард Mars хүү, Timber хүү, эсвэл Stormer Batra өчхүү. За 3 секунд Wifer орж ирж байна да. Тэ. ATF standing хийж байгаа. Gabi байхгүй лээ. Би ер нь бол энэ тэмцээн дээр Entity юу эсвэл юу юу лээ? Team Spirit айлын авраг болно л гэж бодож байгаа. Би ч та ETF-ийн фэн гэдэг юм чаа. За Drew дар өөр яах вэ? За Void юм байна л да. Амар хэцүүгээд биелжсэн чинь за хамаагүй л гэж байгаа юм байна. За. Угаасаа мэрэгжлийн дотоо тэгээд дээрээс нь мэрэгжлийн баг, том баг, Skitter бол яаж тоглох юм мэдж байгаа. Тэгээ 81 гримтэй Snake-ийн тэгээ Warlock 33-ын Brave-тэй топсон. Оба. Тайны оруулж ирсэн мөн. Нөгөө талаас ATF-ийн Viper. Яа, гэхдээ Viper-ийн Void ч хэцүү дээ. За. За тэгээ Storm-ын Primal Beast, Watson-гийн Phantom Lancer, Katomi-гийн Trend, Fishman-ийн Shadow Demon гэсэн сонголт орж ирсэн байна.
Сум хаашаа вэ гэж. Оо сум байхгүй bro. So I'm gonna be willing to take that trade off if I'm Tundra right now. It's a good Based point. on the last, based on the last pick, I feel like they might actually do that because if you're picking a void into this kind of matchup, you must have like a contingency plan to deal with the Viper. Брайлыг бол брайл гэдэг юм мөнх баян. Тэгээ зүгээр бүрүүлээ гэж хэлчих. Зүгээр л хэлдэг л хэвгүй би өөрөө. Брайл бол брайл штэ. Entity штэ. Би л entity л гэдэг бол. Mid promise ITF амар offline л та. Entity бас бат л гэж яагаал гарлаа л гэж аль нь илүү юм бэ л. Нэг би ихтэй нэг л entity очсон юм санагдаад нөө. Энэ ч үгснээ харсан шавг нэгс үзэхгүй маа те. Үнэхээр үзэхгүй юм те. Тэг би өөрийнхөө зөвөр маягс дуудаж байгаа шүү мөнх баяа. Тэр нь бол entity нөгөөх нь бол price те. За тэгээд тоглолт эхлэхээс өмнө манайх нэг сайхан share хийгээд лайкад арцгаагаад тоглолтоо үзцгээгээрээ. Дараагийн тоглолтоо ямар тоглолт үзэхээ захиалаад явцгаан бизээ. За тэгээд топс убагийн тоглолтыг мэржлийн тоглолт нэр харалгүй маш удсан. Тэгээд би ямар ч гэсэн өнөөдөр үзэхээ шийдсэн. Тэгээ үзтгэе бөөндөө. За Viper-ууд ч нэг л үхэж өгөхгүй л. Ер нь Viper, Bristleback, Mac гэсэн баатрууд ер нь үхэж өгөхгүй л байгаа да. Тэгээ харъя да юу болохыг. Энэ 1x юу болчихвол гэж мэдгүй. Би Russo 1x mix орч хараагүй bro. Хүмүүс чинь нэга тэплээл зүгээр чихтэйхэн. Сая хөвтөж байгаа л кастэлч та. Такса байхгүй 33-ных гоё лентгүй лээ. Такса байхгүй 33 гоё лентгүй байгаа бол 8-ийн хувьд бол хорыг нилээ сайн найруулчлах хэрэгтэй да. Нэр 8-ийн хөдөлгөөнийг жоох ажиглая да. Би 8-ыг бол амар хортой position 4 хийж чаднаа л гэж бодоод байгаа шүү дээ. Би топсон юу тандраад нэгдэхтэл би хэлжсэн да. За скитер энэ ч баригдсан Tywok авах хэвээр доо. Tywok timeless ингэж лэнд аваад тоглох хэвээр да. Амарын сүүлээс хоёр дахь нь ч юм уу Viper-ийн тоглолтыг харсан мөр яаж илээ л гэж. Viper чинь чацах штэ л гэж байна. Тийм уншаараа bro гэнэ. Миний пэйж руу юу? За. Ингэж харагдаад байна гинүү? Ваа, зүгээр байна. Миний эндээс шууд амжуул зүгээр очиж шүү bro. Чамд яагаад тэгж харагдаад байгаа юм бол да. Эндээс шууд амжуулт бол зүгээр очиж байна. Бат билгүү нэ? Яагаад чамд тэгж харагдаад байгаа юм бол да. За голын зам дээр бол ерөнхийдөө за тайны жоох илүүгээ хэлчихэд буруудахгүй хаа. Тэгээ топсон яахыг харчлаа да. За доор снэкинг үхжээ. За Trent Viper энэ хоёрын дийлэхгүй дээ. За энэ лэн бол entity ялна, голын замд тэнцүү сална. Дээр Brefte Grimte Pill Shadow дэмэ. За дээр техникчгүй бол эднэрч нэгнийгээ техникт нэг жоох. Гэхдээ ер нь жоохон хортой хөдөлгөөн хийж байгаад entity харгалчихгүй бол ер нь тандра жоох илүү авах боломжтой. Тандра дэрүүсээ ялах боломжтой нэг л лэн байгаа юм шүү дээ. Эцэст. Голын зам бол угаасаа тэнцүү салган тодорхой. За 33. Rangeтэй дина хэлж байгаа гэж байна да. ITF-д бол хайртай шүү guys би. Маш олон хэлж байгаа да. ESN дээр major castle-таа ч хэлжлээсэн да гэдэг шиг. Тайны мид интермед гэх хүн байна. Нэг нь мянгаар цохоод нөгөөх нь удаашруулаад 33 лэнэнэх амар яахгүй. Броуц мага муугүй. Уугаагүй. Өчигдөр 2 цагт шөнийн 2 цагт ажил гарч сэрээд за тэгэл тэрнээс хойш нэг ч унтаагүй. Ерөөсөө сурамч хийгээгүй явж. Өчигдөр шөнийн 2 цагаас хойш гэж одоо хэдэн цаг вэ?
Өнөөдөр тэгээд 12-1 хүртэл сууж чадахгүй юу? Ямар ч байсан л өчигдөр шөнийн 2 цагт бол тийм л. Гэхдээ ер нь бол энд байгаа баатруудаар бүгд л амар их тоглолцсон байгаа л да guys. Тэр муу энэ муу гэдэх юм байхгүй. Ер нь баатрын нийлэмж тэгээ багийн цохилдлогоо тэгээд хаана хинтэйгээ яаж уулзах вэ? Хэдэн минутын дээр аль map руу хаашаа хөдлөх үү гэдэг чинь сонирм байхгүй. Түүнээс бол хэн ч энэ баатраараа муу тоглож байгаа юм бол байхгүй байгаа. Тэглээс найд чинь тэнцэд орхоос өмнө драфтан дээр угаасаа за чи нэг иймэрхүү баатраа тоглох шүү тэгээд ер нь бол энийгээ бат гэд бэлдээрээ те. Нэг тиймэрхүү юм зам бол ярьсан л байгаа шүү дээ. Чогончод надад хэлдэг юм уу? За фишмэний дээр унгасан. Тэгээ энэ лэн угаасаа ялах хэвээр инксвэлтэй. Тэгээ строк оф фейттэй. Ерөөсөө дрейн хийгээл сохтонгууд хойноос нь шууд мэйж дэмэж үзүүлэх бүрэн боломжтой. За гол стормч жоох илүү байх гэдэг нүг үү? Мэн топсон чинь авланч 2 авсан тоос аваг байгаа. За ETF катамер дайлаад орсон снекинг эндээс ер нь бол явсан л гэж орж иж. Снекинг үхэх хэвээр доо. Скидэр тэгээд амьд үлдээд. Гэтэ энэ л энэ бол яа үнэхээр гонигтай юм аа. За катами хүндэ килийн өгөх гээд ер нь бол хажууд нь дагаж гүйсээр гад килийг нь аваад өгсөн. За ETF-ийн хувьд бол 2 байндаа бол авцаа. За скидэр таймок нь уншаагүй байдаг, цохиулаад байдаг. Таймокийг гарсан бас үхжээ. Natural Graph тавьсан хойноос 2 зохиол өгөх хэвээр доо. 1 2 3 за катами килийг авчлаа. За фишмен дээр инксвэл стаун авчта. Кил харьцаа 3-2. За 33 килийг авсан. Ингээ 33 2 дахь кил хийж байна. Нэгмаа гэж орог ETF-ийг алсан шүү. За үнэ бас. Бороо өчигдөр уржигдөр стрипттэй байсан юу гээ. Уржигдөр би кастигээ сууж ирсэн шүү дээ. Нармангийн кастигээ сууж ирсэн шүү дээ, бро. Гү. Яа авир асуулт байна ч та. За үгснээ арсан шогоо хоёроо хэрэлдэхгүй шүү. Хэрэлдээд хоёул гэж мьютэлч шүү. За Stormer бол таянаас илүү фармднаа. Гэхдээ энэ Primal Beast бол Creeping чирдгүүгээл давхар нэг байгальтайгаа фармдаад болохоор. Ингэж ирээл одоо энэ тлээ нэг жижиг байгальтай очиж нийлүүлж байгаа л трампладраа л авчих. Hi bro YouTube байгаа юу? ABC Sports гэдэг YouTube дээр явж байгаа. Bis да дээр нэг дайм болоод байна шүү, акшн болоод байна. За инксвэл юу яасан чи илүүчнийг хөөгөөд манай хоёроо жинхэнэ хор уугаад гэсэн чинь снекинг гэрцээ хор найруулсан явж исэн байна. За фишмен эндээс унсан. За килиг нь бол снекинг апхивл гэдэг скиллний дэмэжэн дээрээс авчлаа. Апхивлийн үед бол дэмэжтэй 2 удаа авцсан юм байна. Баталаар нэг левелд авсан. Доотлын лин угаасаа дийлэхгүй гэдэг мэдэж байгаа учраас тэр самархаар шийдсэн байна. За deception болсон гэж үү. За улаан жисээ инксэл өмсүүлнэ. Тоостуулаа буугаад ирэнгүүт нь тэслэх ёстой. Анслогт нэр яг тааруулсан апкивл дахиад 2 бадар дээр Storm 81 алж чадахгүй. Яагаад чадахгүй? Fishman дагаад өгөх ёстой. Кил ярьцаа 5-3 болсон. Thompson double kill. Thompson is the goat. Thompson 92 ер нь хин support хийх вэ гэвэл 9 хийх нь хамаагүй дээр л дээ бро. Thompson бол амьдралдаа бараг support хийж үзээгүй юм бохоо. Та хоёр mute авахгүйгээд хоёроо бити хоорондоо ингээд л дээ. Йоо ямар хэцүү юм бэ. Үзэж байгаа хүмүүс ч амар тоохгүй шүү дээ. Манайха үгүйсээ бүгд л эднэрийн баатруудыг мэдж байгаа байлгүй дээ. Thompson-гийн тэгээ Stormer-ийн баатруудыг. Хэдүүлээ зүгээр гоё л доотоо үзмээр байна. Толооны үзэлдэг гинэ. Үгүй би Тандраг үзнэ. Би Тандраг бүр үзмээр санагдаа л өчигдөр үнэхээр үзэж чадсангүй л дээ ажиллагаараа.
За скандад айл нь wisdom авч ийн үгүй юу гэдэг entity үтсэн. Тэгээд айл нь авч исэн болохоор тэгээд хүн амт юм уу ирсэн ч хөө. Back top. I don't know if what's the outcome here to be honest. Okay, 33 is nearby. Has the За апхивл хийсэн Watson эндээс гаралт байна гэсэн double hunger байхгүй cooldown-тай шууд үлтэйгээ кастлсан 33 доошоо double hunger гэсэн өөрөө дээр үлдцээ. За жинхнийг нь олсон 33 олсон дагаад гүйж байгаа. Гал нь шатагаад удааш ус патаалтсан Катоми хомрогонд нь явчих байгаа л бах та. За энэ Watson бол өгч байгаа. Skater доор эвгүй байдал орсон Polarizing-ээс авцсан. ертөнцийн нөгөө язгаарлаа явсан гэж үү дээ. Өнгөө TP авт. Гэрлэгөө ирсэн байт юм аа гэж. За ингээд согтруулах ундаа угаад инксүлийн дэмэжийг даахгүй. Апхивлэнд удаашраад Катомигийн хувьд өөрөө ч удаангүйдэг баатар энэ ч бол яг мөлхөд эхэлж байгаа. За бууж disruption хийж чадах нь өгсөн TP-гээ cancelчлаа. Fishman хувьд бол Dragster Killer-цад болоод үгтэй network дээрээс салж чадахгүй байгаа. Network-ийн нэгт нь ATF буюу Amarta Factory Wi-Fi. За хоёрт нь бол 33 Brave. За гуравт нь Thompson-гийн Tiny, дөрөвт нь Storm-ийн Primal Beast, тавт нь Watson-гийн Phantom Laser. За тэгээ 6 дээр Skater-ийн Void. 2400 network-тэй явж байна. Амьдрал маш хэцүү байхыг бол угаасаа draft хийж байхдаа л ойлгосон байх хэвээр. Энэ утгаар бол. За ер нь бол Eagle-гээ тэгээд 33 Tops 2 аваад Lete Skater хариуцаад тоглолцлаа юм л да. Яг энэ дүр зураг бол. Void ч яах вэ? Угаасаа ингэж явна гэдгээ бол ойлгоод хийсэн байгаа л да наад чинь. За өстө угаасаа Void аваад энэ лэн угаасаа халуулна гэдгээ. Void авахт л би хэлсэн шүү дээ. Энэ лэн угаасаа дууссан гэж. За Stormer айлхаа зүгээр stack-ыг аваад гараа авчиж болно доо. За staking доор нь харагдсан, дээгүүр хөдөлсөн. За тэр цаана 33-ыг халах гэж байгаа юм бол 33 хувьд бол ultimate нь байхгүй фатаалцсан upheaval хийгээд хүнээс халах гэж үүснэ. Дэвчэд гараа явах гэсэн нөгөөтг нь юу юм болоо хайс рүүнтэй бахта амар хурдангүйгээд байна. За пэлтэгээ зурлаад гарч чадгаа болцсон Watson унсан. За 33 хүүхдээ нилээ эвтэг HP-г нөгцсөн байгаа даа өгөхгүй шүү дээ. Ямар гоё сөүл байнд вэ? PL-тэй холбогдсон яач чаддгүй. Хөөе топс уу дорч баатар өвчтэй юу гараад байгаа юм бэ? За. Ман ч бонти авлаа гэж байгаа юм уу? За тэг. За Skater Tier 2 дээр хөгжсөн явж байгаа. Chrono бэлэн болсоо. TP-дэд 33 бууж ийн ATF-ийг ална гэсэн. Шууд үлтэйгээ задлаад урагшаага кастланда. За Skater хар зогсож байгаад нэг хил авах гэж үзүүлсэн үзэхгүй бол тэгээд assist авна. Алиг нь авах нь уу харин яа үхвэдээ бусд нь яах вэ ёо. Яа. Classic move from Amara though, honestly, and you can see now how Entity are going to take advantage of this space. They did scout that stack being made and Stormstormer moved. За, айлхаа гурвалжингийн stack-ыг харсан учраас тэр stack-ыг авна гэдэг. Орцсон доо. За, жижиг нь ямартаж авчлаа. Томиг нь харин яах вүлээ? Тэр stack-ыг тэгээд одоо хин очиж авах вүлээ гол нь Томиг. Void очиж авна. Void одоо хийж очиж авах уу? 17 дээр 16 мургаад очиж авах юм уу? Жижиг нь байх болцоо. Мэдээ. За энэ ч варттай байна гэж пинглээд байна. За би ер нь 33 дахиагаа байлгаж байгаарай л гэж байна. За варт энэ варт хийцэн ямар тач. За киллер цаал 15 байгаа да тоглолтын 11 минут. За guys тэгээ өчигдөр шөнө 2 цагаас хойшоогоо сэрүүн байгаа юм шүү. Тэгээд ер нь бол ямар нэгэн тийм элдв бусын ууж ицсэн юм бол байхгүй. За болоосыг савж хатан дээрсэн големт снэкинг бол өгч байгаагаа бол мэдчих хэвээр дараадах юм байхгүй. Ард инксэл өмсөж байгаа станц Chronosphere-ийг захлаад хийсэ. 9 гаднаас дэмэжих боломж байхгүй. Void өөрөө зохиод дэмэжилж чадахгүй. Time walk байхгүй бол өгөх нь гэсэн time walk байсан юм байна. Topsыг ирж чад нэг холгоод авсан. Avalanche нь уншиж байгаа. Avalanche хийсэн Topson өөрөө гарах хэрэгтэй байгаа гэдэг модоо аваад өөдөөс нь шийдэн ухта тоосдох гэсэн 33-ыг аваад тоосцсон. 33 яаж disruption-ыг болуулсан байсан. 9 эндээс инксэл өмсөж байгаа Fishman-ыг стандж байгаа маань Soul Bind нь бэлэн гэсэн өөрөө хийгээд баатар байхгүй ч хийхгүй. 33-ын double kill орж ирсэн. Киллерца 13-7. Тоглолтын 11 минут 40 секунд. За Snake-ийн энэ голем гаргаж ирж байгаа. Фаталтад бөөндөр нийлээд апхивл хийж аваад авчи гэж байгаа юм байна шүү. За. Угаас энийг авахгүй даалтна л да. Game sound нэмнэ гэж явах уу? Game sound нэмнэ гэдэг хэцүү дээ бро.
За яг жоохон л нэмчээ да. Game sound нэмчүүл энэ нэг цаатлын энэ давхар Twitch-ийн каст нь давхар яваад ирнэ. Тэгэхээр миний яриа сонсогдох болчихно. Ер нь бол тэгэх юм бол ер нь Twitch үзэж байгаас ялгаагүй болчихно гэсэн үг. It's a double Midas team, of course, as well, right? We have not. I mean, you've just mentioned it, but Skitter M33's had his for a while, so it's coming along very swimmingly here. I think for Quest. Sorry, I said Quest because Amar does this thing where he rotates the team names through his official thing. He's got Quest, and then behind he's got. За ETF-д бол Hurricane Pike shift-лээ явж байна да. За энтайтигаас 3 батрын smoke гэлээр цааран урутлаа. Доошгоо хөдлөнө. Map-ийн зургал дээр бол 2 баатар харагдчихсан да сая. Skater олдвол үгсэн л гэж бод. За өкс disruption-гээ болчихсон. Гараад нэг таймингтай unlock хийж байгаа л 6 чинь. За хорвоог нөгөө згаар. Realistically do about it. He didn't have anywhere to go, you know, because he feels like the Tiny is taking the bottom area and he's close to blink, so he doesn't want to take farm away from Tiny. Жохон багасахгүй бол гэхдээ нэг 3 хүн зэрэг ирээд байгаа юм шиг танарт амар хэцүү баха guys. Би жохон багасчихчих да. Цагаад. Кастер нэр юм бэ? Noxy гэж залуу байна. Оо бро. Тунруу гэдэг хүн хизээ форм алдна дандаа сайн байх юм аа. Болоогүй. Дахиад 2 жил байгаа. Тэгтэж ер нь форм алдах гэж хандах хэвээр. Skater-д явах map-ыг нээж өгсөн. Deadly Tower бол унтсан байгаа. За гол нь танарагаас яаж action хийх вэ гэдэг айгүй сонирн. Айгүй сонирхолтой. За ороод action аваа тооссон, creep руугаа avalanche хийсэн, fishman disruption хийнийг хийх үгсэн, 33-ын disruptionцсан. Сайлцсан байгаа топсон дээр Wi-Fi strike орсон. Oh my god. За ITF-ийг ямар тач унгаас 33-ын kill. За brave болгоос амар батраа guys. Offline тоглодог хүмүүс ер нь бол brave-ээр тоглоод сурчвал бас их хэрэгтэй байдаг шүү. Ер нь үе нэг тийм пачнд орж ирээддэг баатар. Ер нь пачнаас нэг гараад байдгүй шаардлагатай бол ультийн угаасаа байж байгаа учраас нэг баатрыг салхитдаг гэдгээр алдартай шүү дээ. Дайныг 4 эсрэг 5 тоглоулдаг гэдэг утгаараа. Топ сайлинг нэ тайны. За инксэл өмсөс avalanche хийсэн. Тост нэгсэл нь ста орцсон. Fishman-ыг алх ордлого өөрөө үхэж байгаа юм болоо да. Топсон. За сувл байн тэгээд апкивлийг хүнээ гаргах гэсэн ордлого амжилтгүй. Demonic Forge-ийг л алаа хийчлаа. За Stinking-ийн хувьд бол тэнд нэг юм дээр гаццсан байгаа. Timeless Toy хэрэглээд тэр мод нэр гаццсан. Хинч харахгүй мань хүмүүр яг л таг гацчихлаа. За топсон чигтэй инээд алдаад тахчаа. Үнэ бариад өгчгүй. За инксэл өмсөн 33 дээр нүлээжсэн. Blade Melt-тэй ээ. Чэш манер. За 9 онсон. Үе юу амарт бичвэ. Миний хайртай тоглогчиг. Яа нэг мө. Хитгэе хөрхөн дороо өсөрдөг. Айтмигч сайрлан дээ. Энд гоё айтм шүү. Хургам нэг жижигхэн блинкэрхүүл гинт харахгаас гарч ирж мэрдэг. Айгу эвтэй гинэлтэй. За what агни бэлэн болчихжээ. 15 минут нэр агнимтай. За интайти чи юу дуусах тийш хандах гээд байна уу да. Тандрагаас ямар хариулт байгаа вэ? Maestrom хаач байсан? Maestrom оруулж ирнэ. BKB Manta яа мёлны ёо. Ой даа хідээс хойшоо зогсох юм бэ? 27. Сайн да гэхэд 27-оос хойшоо зогсох юм уу? Тэрнээс наан үлстэй яагаад дэмэж авахгүй юм шин. Том хаашаа вэ? Би энэ тоглолтыг интайтиг ер нь сумлсан гэж бодож ин дотроо. Гэтэ би хинт сум хэлээгүй. Сайн ер нь хэлчлээ. Санаандгүй. За снэкийг өгсөн. 3 дарчаад өгчлээ ямар тач критик лот суулгаад. За 33 гэдэг хүн ч бүр 100000 хүрч унштай нэтворт. Бурхан мэн гэж. За топсгийн үед бол Sabra фармлаад байгаа. За пилийн дараагийн айтем Diffuse Blade. 33 саагуулж байна. Redens
уурнтай, Midasтай. HP-г багасаад ирсэн чи Inkswell-ээр HP-г нөхөж мөгцсөн. За Skater 14 минутын wisdom рууник ямар ч тач өгсөн. Noxy юм уу нүгнэ? Мөн байна. Танихгүй юм уу? Өг нь үздэг үстэй. За Inkswell крипто өгж байгаа тавцсан. 9-ийн хувьд шаард худалдаад авцсан. За энэ шаард ер нь айгүй хэрэгтэй дээ. Trinity өвжи ST-ийн скиллнүүд байна. Primal-ийн Polarize байна. Маш хэрэгтэй л шаард байх хэрэгтэй доо. Хил байгаа мó гинэ. Хаан. Амар хоолой яасан бэ? Харин юу энэ ядралт хоо бро. Энэ өчигдөр шөнө 2 такс ирсэн. Тэгээ тэрнээс хойш унтаагүй явж байгаа. Тэгээд л ер нь янз янз болж байгаа. Тэр Inkswell өмсцнийг одоо тэнд байгаад хин. Камера яаж ийна? Observer. Тандра бол ер нь хүлээ хил гэж байгаа да. За нөгөө дөрв бол хөдөлсөн. Хэлээ тавь жоохон өндих үү. Хоолоо молоо юм сонсоод байгаа юм бах та. Тэгээ жоохон өндий дөө. Өөртөө бараг хөвтцсэн байгаа даа шүү дээ. За, дээшээ явсан. Скансан, баатрыг мэдсэн. Хин байгаа. ATF байгаа. Хамгийн хатуу баатар нь байгаа юм байна да. ATF-ийг хаалганы хэцүү харагдаж байна. За ямар ч тач хайгаад ирсэн смокинд дадсан тэнд байна гээд трейний шийдсэн хүн амтан байгаагүй гараа авчлаа. Килэр 15 11 байгаа. За нэг баатар смок задсан тэр нь 33 смок байсан шүү. Дархан сурж ирсэн үү бро? Сурж ирсэн. Яста хууг фармлж юм да хоёр талдаа. Гэтэ ягаад ч 33 фарм гүйцэтгэв 33 бүр 11 мянган дэт болтой. Бурхан нэг юм. Ямар ч их мөнгөтэй. Тэгэл яг нэг гажууланда баар тэр үнэ. Ер нь бол ледтэй ална гэж void авсан л да guys. Болон таандра лед оруулж чадахгүй л гэдэг хэцүү. Noxy нэг нутгийнх юм байна шүү дээ. Би дархнах биш шүү. Би зүгээр дарханд л байжсэн. 2 жил орчмол байсан. Би уг нь хаана өсөж төрсөн мөрсөн гэдэг түүхээ нэг пэйж дээр нэг хэд хоног өмнө бичсэн байдیں۔ Тэгээд тэрийг нэг удахгүй устгацсан л да. 2 3 орж хэрүүлээгээд харна. Дургуур устгацсан. За Polarize-ээс хаавсан. 33 эргээд харна да. Inkswell өмсөлсөн байгаа. Голем буулгасан аргашин тоос авалаанж орж ирсэн. Пүү! Яа амар дэмэж байгаа ч. Одоо дээрээс Soul Bind 2 одоо пэлтэй юутай Viper-тэй холбосон байсан. Stroke of Fate орж ирж байгаа. Void Guard нь өвж ийцэн байдаг. Chronosphere 2 одоо тэр Skater-ээс орж ирсэн. Inksner Watson унж байгаа юм байна. Нэмээд Fishman унж байгаа юм байна. Killer 19 Skater-ийн double kill. Katomi тэнцээ Time Dilation-д орсон. Удааширсан явж ирсэн. 33 хаарсан дахиагийн шууд унгаасан. Дахиад нь тэр хоёрын токен дээрээс нэмээд нэг ward нэг сентри явж исэн юм байна. За fatal гэдэг скиллний эффект сая биднэрт харагчлаа guys яг үнэндээ. Тэгээ дээрээс нэмээд soul bind. Одоо энд ингээд 2 баатар soul bind холбочихно. За тэгээл ер нь бүгдийг нь алж байгаа л да. Oh my god. За. 33-ын бас эффект амар байна. Согтоогоо л тэгэл Redence оруулаад гүчгээ тэгэл damage бол үнэхээр дийлэхгүй л байна л да. Watson Blatar нав нэг жоохоо mid player энэ. За Katomi Nascrap тавьс Avalanche хийлгүүсээ Wisdom рууны даралцаа tops авсаа. Мань нь даст байдгүй. Suspicious nature's guys. And are quest thinking about Roche now? Mars got his own beacon. За Snake-ing чин драм тавьж байгаа. За Roshan зөвхөд хэлж байна да энд тий. Нэг талд тавсан нөгөө талдаа итэх гээд хоёр дуртай хүн хоёр талд тоглоод багч та алиг энэ дэмжих тий хэцүү ч юм аа та надад. Гэтэ хоёр дуртай тоглож нэг газар харна гэдэг. Нэг тоглолт нэр харна гэдэг гоё л доо. Цаа 9 өгөх гэж. Шаард нь бүр скитер дээр юм. Оо! Скитерийн net урд нь шууд 11 юм болцсон. Шаард нунаад. 3-т явжсэн Баатар шууд дээшээ гараад ирсэн.
За одоо манта аваад скитер бүр өстө жинхэнэ хорыг найруулна да. Орон таймлэшн дарна. Өвжи хийлгэнгүүд нь манта дарна. Диспелт нь тэгснэ кроногоо ийн. Тэр кроно ядж ил ард нь шэдүү димон дээр ороод ирвэл бүр гай болно гэд. За энэ гейм чинь таандра тал руугаа эргээд явцсан л харагдчихээн да. Саяны шаард бол энэ гээд юу тоглолтыг тэмцээнийг яг энэ тоглолтыг бол шууд эргүүлэх хэмжээний юм байж магадгүй шүү. It's not as good as like I don't know. It's not as good as the Grimstroke one for sure, but I think it certainly has a place late game. The question is it better than the Tiny Shard? За топсон дараагийн айтем Agnim Scepter. За тэгээ BKB оруулж ирнэ. За Nice Craft тавьсан. Мань уу эффектийг нь харчлаасаа Blink-ний эффектийг санаа мана нүдний харц хурд яа Хэлэгс томруулж үзэж болохгүй нэг яагаад юм болоо. Юу гэсэн үг юм болоо бро. Энэ зарим хүнийх нь яагаад тэгж болохгүй юм бол. And other than that, Watson's just chugging along pretty nicely for his itemization up into the Manta style next for him. But that BKB for Amar, yeah. The Thompsons тэгээд одоо Agnim оруулж ирэл. Тэгээ Sabres алгаж BKB болгоод болохгүй шууд Vertical авчиж болно да. Chronos Spear-ны гаднаас бол хангалттай сайхан модоо шидэндээ. За ард чинь нэг баатар яваад байна. Өө Snaking. За ширлээд апки бэлтчихлээ хоёр баатрыг. Ширлсээ. Эйтэ балхаад байгаа. BKB-гээ дарахаар шийдсэн. За дараа даасаасан. За тэгээ TP out гинэ. Unbelievable. I mean, so I believe you can use overgrowth to cancel channels because it issues a stop command once you connects on the overgrowth, but obviously he didn't want to do that. Amar said screw it man and 9 болохгүй байна гинэ. Яагаад тийм бол томруулахаар лайв чи явахгүй байна. 100 move speed hero. Oh god. That's some good stuff right there. Яны юм да. That is justice being served to Viper, you know. He's so good at making people move with 100 move speed and now he knows. Нэрүүлдэ тийм асуудал гарч байгаагүй дээ. Яагаад тийм гинт асуудал гараад ирв. За Кроногоо ийсэ манта байхгүй гарах хэрэгтэй байгаад байдаг. TP out-гээ зогссон амжилттай гараа авчлаа. За саяны TP-г бол өстой үнэхээр магадлалыг нь бодж үзээг баха. Зүгээр байна болж ийн гинэ. За зүгээр байгаа юм шүү. За тэгэхээр ер нь бол мэдэхгүй шүү. За Inkswell дээрээс авлаж тоос орж ирсэн. AC-г нэг удаа дунгасан 33% бол ультимейт залцсан байгаа. Trample дарсан. Arction Void-ро хойш нь түлхээд авсан. Double Hunger Watson, Snaking шууд голомиг буудгана фаталт нь ойлгомжтой. Watson эндээс фаталны дэмэжэн дээр үхэж байна бро. Нүд юм хардаг бол энэ дээр үхсэн л гэж орж ирж байна. Яа! За топсон юм мод ч алчж байгаа юм байна. За Fishman 33 баригцаа салхицсан чи өлтийн дуусаад буугаад ирлээ Fishman. За авлан жоржсон топс орж дахиад тоосцсон дууссан. Яа, this is gods guys. Яа, энэ үнэхээр гоё залуу шүү. Үнэхээр хайртай залуу шүү. Энэний агрессив дотонд бол үнэхээр хайртай гэдэг юм чам. Үхлээс айхгүй тагалдаг үнэхээр нэрээ те. Энд 9-ыг бүр ямар гоё аварчваа 33 сая. Амар гоё аварлаа шүү. За энэ ч Bolrois-ээс авсан, Wife-ийг татсан, Shio-га задсан. 33-т яа амар танк юм бэ? Хөөе. Үгүй штэ. Энд ч то Wi-Fi strike хийлээ. Pokemon хийгээд Shio-тай. Амар байна. За энд Manta бэлэн басан. За Inkswell-ний стар оруулах хэрэгтэй. Avalanche орж ирсэн тоос зүгцээ. Топсон гэж тоос Cryptos нэг байдгүй л үнэ л дээ энэ. 10 Crypt-ийн донд нэг хүн зогсож байвал хүнийг нь л тоосд гэдэг юм чинь топсон. За энд Watts үгсэн гэж Avalanche хийж байгаа дээрсэн 3 wall-ыг шийдсэн. Тооцоо Illusion-тэй Soul Bind хийсэн байсан. Watts үгэжээ гэж. Яа. I mean, he's really good at using the soul bind to catch the real hero and setting it up.
Энттэй 23 кил хийвэл слип авах гээд байдаг гинэ. Void хэрэг алга гэнэ үү? Юу гэсэн юм бэ? Facebook угаасаа тийм болсон шүү дээ. Facebook дээр зарим нь зүгээр байгаа, зарим нь асуудалтай байгаа юм байна guys. Facebook үзэхэд тэгж асуудал гараад байвал YouTube руу орвол YouTube дээр зүгээр байгаа хаа. За энэ Tormentor-ыг нь авахар шийдсэн. Чиуга дадсан 33 эффектэнд нь Katome яваад орчлоо. За Tormentor унсан, Topson шаарттай болсон. За экстра багаараа бүтэн шаарттай болж байгаа. Тавлаа шаарттай болсон. Tandra. За тэгээ Tandra-ш тэгээд Tandra Gaming гэдэг багууд ч тэгээд нөхцөлд Liquid Tandra Gaming те. Энэ гурав бол нөхцөл яг West Europe багуудыг угаасаа гөгсөр ирсэн л багууд л байгаа л да угаасаа. West Europe хийдэг бол угаасаа бүр нэрэ нүдэндээ ортол мэдчихэж байгаа л да. Жинхэнэ гарын 13-ныхаа яг 9-т нь мэдчихэж байгаа шүү дээ. Хөдөлгөөнийг нь. Тэгэхээр ер нь бол entity дээр тавиулж байгаа хэцүү юм байна л да уус. Especially now that his basically mid game didn't go at all how he wanted to, where he's able to like just jump around in these fights and get on. За 33-ыг ална гэдэг ч худлаа л гэж орж ирээд энэ Stormer өлтөйтэй Батрыг өлтийг даруулах гэдэг юм болоо. Багийнх нь ирж байгаа. Эргэж харах гэдэг Demonic Part өнгөд шууд өлтөйгээ кастлсан. За энэ буруу юм асан. За Chrono Spear 3 Батар дээр скид тэр юу болж ороод ирсэн. За сүүрсэн гэж юу? Големтэй юутэй сүүл баянтай Hurricane Biker төлөнгүүд нь дахиад High Walk хийгээд өөдөөс нь ойрцсон. За ингээд хасаг 3. Яа, Stormer буужраад унсан баха. За Unlock хийж яхад нь тэгээд дээрсэн сайхан. Инкс үлний Storm-ыг оруулж байгаа тоосч байгаа юм байна. Тэр юу болгоо шийдсэн. Topson. За 33-ын double kill, 33-ын net урд нь 20,000 урж явна. 33-д Brave-ийг өгдөг алдаа байжээ, guys. Я. За энэ Watson чи юу гэдэг байна? За тэр цаашаа illusion яваасан. Энд жинхэнэ үлдсэн маань үхсэн гэж юу. Йоо. За GG-гээ бичихсаг болжээ. Topson-гийн unstoppable. Эндээс entity эргэж ирв. Нөхцөлгүй л дээ, боломжгүй л дээ. Яа, энэ Kronos амар үс шүү. Liquid-ийг баваад байна. Талаа 23 ууртай байна л гэдэг байна. Нөгөө талч нь team Liquid талаа 2 тоглоод байгаа шүү дээ. Liquid яагаад нэрээ улраад наа. Нэрээ Liquid-ийн даваатыг орж харъя. Liquid нэрээ сүүл мушгсаа явж илсэн шүү дээ. Яана тэмцээрээс хасагдчихгүй дээ боссон жаахан. Basically, entity can only win fights if Golem or Chrono are on cooldown, and maybe even now Primal split on. Энэ хүмүүс ихтэй яг өөрсдийнх нь баг магийн тоглох, дэмждэг баг магийн тоглох ямар муухай эвдэрд юм бэ те. Шогон бол үнэхээр эвдэрсэн байна уу? Өөрөө юу ч хичээд байгаа мэдгүй. За 20,000 network дээр Tandra Esports. Тэр топ модон дотор богчлоо. Тэр Snake-ийн network-ыг хардаа 11,000 хүрж явна. За entity-гээс 4 бат smoke in tighty. За Roshan дээр л үзэх гээд байна да. За Tandra-гаас бас 4 бат smoke. За энэ баг эцсийн ч байж болох тайм байгаад байгаа да. За Void-ийн хувьд бол би харуулсаа. Skater юу найгаад ах юмгүй дээ. Гэсэн чи ардна авлагч тоос Chiva Watts үгүй. Юу. Хөөж. Ёо бааш орчлоо фиш мэ. Ямар азгүй юм бэ. Ёо. 33 ирээ зөв 2 удаа барьж байгаа зааван барьж байгаа нэг сонин таяг шиг юм араа зогсон чинь үхээд л шүү. Upheaval attack speed per second so as this. Upheaval radius. Зүүн аваад дараа нь баруун авсан байна те.
Вардакаар нэг мид явж товшиж үзтээ ёо. Ажиллах болоо. Ажлууд ажиллаж чадхад байна те. Арда стаклж агаад ажлууд бол ажиллаж болох. Банк гэлгийн сентри зоон гэж байх уу наа. Баггүй. Тийм баггүй те. За энэ торментор явна гэж байгаа. За левел 2-ын торментор унсаа. Торментор 280 гол. Хүн болгонд очиж гэнэ. Яй. Одоо Баатар харуул юу н алнаа л гэж явах хэвээр доо. Тандраа. Йоо 33-ын дахиа юу вэ? Ой тэр дахиаг нэг харуулчих. Өөх. Хад устаа дахиа үүжтөө. Нэр үед нэг галсаа гэж байдаг байсан гэдэг шиг. Юу гэдэг дахиа явж гинэ сая. Ямар гоё дахиа вэ? За фишмийн 33-д балбуулж өгчээ. Йоо энэ нэгтэй ямар амар баатар вэ? Шива Octrenkor Traveler хангалцсан, Medasтай, Redensтай тэгснэ Gem атгцсан. Тэгээ Shard Martтай бүр энэ ямар утгагүй байна. Амар зүгээр overrated ч үндэг нэ. Миний хувьд бол Амарын дототой халддаггүй бро. Би зүгээр тэр үний дотоонд нүнхээр л дуртай. Амар тийм өөр ертөнцөөс харж өөр дотоо тоглодог хүн шиг санагдаад байна. За тэр бол аа шийдсэн дээ. За time walking with буцаа шаардра буцсан. Time flash-д дардсан байгаа. Апраур хийсэн, time walk хийсэн. Ороо зүгээр балбчих гэж байгаа маань. Storm-ыг зохиод хэлсэн скедэр. За дахиад time walk хийн. Буцахгүй юу? Буцахгүй юм байна. Пили илүү ширж байгаа да. За ETF-ийг бариад авсан, BKB-г дарсан. Голем орж ирсэн. Големыг нэгтээ forced ETF доожсэн, Chrono Spear-ыг өгтүүлээд ийсэн. ETF орчих юм бол гэсэн орсонгүй, Disruption-ыг хүнээ болсон. X байлен дээрээс скидрийг нэг сэрэж өгсөн бол ард нь авалж таас орж ирж байгаад Storm-ыг модо шидэд алсан байдгийг. За өхөнгүүтээ шууд buyback дарсан бол Void-ийн үед бол тэндээс за эйдсэн дээрээ төрөд BKB дарж байгаа time walk-ийг сасаа Storm аваа савсан avalanche-ийг зогсоосон. За нөгөөтөөс өвжи 3 баатар дээр орж ирсэн 33 тэнцээ 3 дахь скиллээр nice-наас солиод байгаа. За ETF доошо буугаад ирсэн зогсон Hurricane Bike-аар түлхсэн 33-аас Sheva орж ирсэн бол Upkeep-ийг орж иж байгаа. Topson чи юу лдсэн байгаа. ETF-ийн хувьд бол тэр цаана унсан байгаа даа. Snake-ийн гард нь Watson-ийн kill болж хувирсан. Watson чи Void-тэй таарсан баашлуулаад байгаа. За double hunger ирүүлээ дээшээ гарсан бол ард нь орж ирсэн Storm-ыг авалж тоосож байгаа. Tri болгоо аваа шийдсэн. Blade Mail-ийн damage-ийг дааж чадахгүй. Topson унаад гисэн Godlike дуурах боломжгүй болсон гэснээр Skid-ийн triple kill бууж ирж байгаа. За хоёр баатрын buyback дуурсан Entity-гээс. За урагшаа Viper Strike-ийг 33 дээр зоосон. Neutral Strike доорн тавьсан, ультийг унсцсан, ультигаа буцаагаар газталсан, Watson-ыг хайгаад гүйсэн, олоогүй тэр цаашаа гараа авсан, эргээд скитер ороод ирсэн, Fishman хүнээ Disruption-ыг буулсан, Upkeep-ийг доорн тавьсан байгаа. Natural Scraps тэр цаанаас Trent-с орж ирж байгаа. Amar the fucker dieback болоод хувирчиж байгаа юм байна. Энэ тоглолт айгүй хэцүү болоод гэсэн Watson гэж салхитай бариад авсан. Тэр цаана бас нэг бодроод байгаа. Тэр бол Katomi. За GG ороод ирж байгаа маа guys. За. GG. Загсар Тандрагийн хувьд бол Best of 2 сургуулийн эхний ажлаа бол авч байгаа юм байна. За хэдүүлээ дараагийн дэлгэц рүүгээ шилжгүй дээ. Тоглолтын нөлөөж харна. Энд юу явж байна? 9 панда SR 2. Үндсэн дээр нь явж байгаа да. За энийг үзье. Халаан ликвид. Өнцөг бар дуусч байгаа юм шиг. Оо, талаан чи савж байгаа шүү дээ. За камбэк хийж байгаа юм. Хийх боломж байгаа юм бол одоо ликвид. За Bramble ороод ирсэн. Мики өгчлээ шүү дээ. Оо, за GG. За ингээд халаа ихнийг амиж шүү дээ юм ээжээ. Алида. SR 9 панда харагдаад.
Ягаад Nigma Galaxy гэсэн санал дээр сууж байгаа юм бол Тандра. Мэдгүй тэр шалтгааныг бол мэдгүй ш. Хин хожиг нэ сая бол талаа хожичлоо. Яг бидний үзсэн тоглолтын дээр бол Tandra e-sports энтитиг ихнийг амнэр хоцсон. Одоо ер нь бол хоёр дахь гамуудыг нь хүлээж байна. За Kyotaka гарсан Storm амин шийдсэн, Mage Missile дээрээс нь шийдэн, Shield рүүнтэй байсан Kyotaka BKB дараад амжичдаг юм байна. За Crit-ийн жоохон fail үйлдэл бол хувирсан. За Rolling Boulder-ыг гараа авсан бол Abed эндээс Rolling Thunder шивдэлсэн байсан гараа авчлаа. Үгүй гэсэн. Сая ямар амир fail юм ийгэж ба Crit. За Fly. Fly чи юу вэ? Arcan Bike, Shard, BKB, Gem. 9 Panda Magical Damage team уу юм уу? Beast Speed, Winter Blood. Үе энэ мүү? Энэ цагийн чинь жинхэнэ алхаар баатрууд байна да. За. Үдсэн гам бол Tandra өцөөц. Нэг зав гараад тэр лайк майк дарцаагаараа гэсэн. Ер нь одоо та хэд бол наанасаа барах гарах шаардлага байхгүй шүү дээ. Одоо ингээл тоглолтыг солиод явчихна. Байж болох баг бүх тоглолтын кастыг хийлгэж байна. Чадах хүртлээ. Таад л уусаа одоо гараадах шаардлага байхгүй шүү дээ. Завсарлна гэж байх юм шиг. Би нэг 0 авах гэж завсарлаж магадгүй. За Abed эндээс Rolling Thunder шивтлээд орж. За Билэгдээ дагаад мөргөөд амжицсан. Дахиад мөргөндөө Shard дарсан. Урд нь Storm амир оржсэн. Дахиад энэ Pango ч одоо яаж мөргөдөг Pango юм бэ? Яаж мөргөдөг Pango гэнэ үү? Noxy гамиг энтитэ гэсэн мэт. Тийм би тэгж хэлсэн. Тэгсэн чи Tandra зүгээр л бид Western Europe-ийн багуудыг бол нөхцөл шаадг юм аа л гэж байна шүү дээ. За 3126 4000 network илүү. Хари матч ап бисвэ лаад юм биш те. Omni гэдэг сонголт ч TI дээр л би орж ирнэ гэж бодож ирсэн юм да. Dream League дээр ингээд 2 3 дахь орж ирж байгаа юм бол одоо энэ сонголт. За тэр 3-ын зөхиө дуутахаар шийдсэн чинь за Ramses төрүүлээ буугаад ирсэн. За мань хүн Artez-ийг бол одоо Swift League авах гэж байгаа. Төрүүлээ Satanka авсан байсан. За Storm Hammer God-оос 2 3 дахь гэсэн TP out хийжээ гэж. Яа, веб автор орнд байгааг юм бах та. Force-тож модыг нэвдэх юм. Тэр ордоо dissolve гэж байхгүй сая. Яац. Хай. Бэк. За Antres эндээс нэг баатрын шүүрх гээд Winter Burst-ж ер нь бол алах гээд байгаа. Эсвэл God-та учраас. За Dust харцсан Prime Lore орж ирсэн. BKB Nullifier. За Rolling Thunder орж ирж байгаа. Antres шууд эндээс нь ультига кастсан. Оновчтой болж чадсан гэсэн. Pango ороогүй. Амар гоё эргэл явчлаа Abed. За софтвер гаргасан Artez God байхгүй. Энэ эсвэн үгсэн. Эсвэн баг хаяад өөрсдөө амиа бодох хэрэгтэй хаа. Ийм эсвэн өгөх нь ойлгомжтой шүү дээ. За Ramses эндээс галзуурнаа. Энэ Abed-ийн Pango-т ямар амар жолоод юм бэ те. Тинкэ Ferrari барьж байгаа юм шиг шааж. Амар шүү дээ. Энэ liquid яасын хожигч болтгүй юм уу? Хожигдмар санагдал хожигдж шít гэдэг шиг л байгаад шít. Гэдэггүй нэрээ liquid яасан ч. YouTube-ийг юу мэдгүй хүмүүс байл YouTube хаяг асуугаад YouTube орж үзээрэй guys. Багууд liquid-ийг судалсан хоол тэгэл болдог доо. Liquid gaming хоёрогтэй үнэхээр нүүр нүдгүй шавшуулчлаа. За ер нь бол хэдүүлээ жоохон буу алж болно. Би бол бас буу алдаг дээрээ тавьчихсан байгаа. Нэгтэй сар Ramses Simlat. Энэ Vladыг багахгүй хаа.
Харчлаа дөө. Готтой исэн юм бас яач ч болно. Гэтэл Blood Mirror-гийн Beast энэ 9 Panda угаасаа comeback хийгээд хожиж байгаа хөө. Одоо барыг тоглолт тэнцүү болчихлоо. Яа. Заролыг нандер Roding Boulder Thunder биш. Өлтөөгөө кастлсан шивгаа дарсан. За PKB дарсан байгаа дээ. Хойноос нь дагаж явж байгаа чулуугаа кастлаад халдаагаад байгаа. 3 4 хүн дээр 4 хүн дээр болоо үржлээ. Storm Hammer орж ирсэн. Kyoto-ка PKB-г дарсан. Saber Light-д Primal Roar орж ирсэн. Saber Light унаа. Offline omni шүү дээ. За Rolling Thunder орж ирсэн. Эхний дараагт нь East Spread байсан бол хүнээ хөлдөөцсөн байгаа. За Cold-Emrээс өгж болно гэсэн ард нь omni буугаад байсан. Saber Light Winter-ийн шаагаа унгачлоо. Andres ард нь өгөх өгсөө. Buyback дарсан байгаа. Ramdes PKB дас iPad-ийг TP out хийхээс өмнө атлах юм бол өгсөн. Agniма асахгүй юугаа хийжсэн бол унтраастай байсан. За энэ ард нь харин эйдсэн дээрээс өгөх гэж байгаа юм байна. За одоо төрөндөө Kyoto-г буулгах гээд үзээ Ramdes тэнцээ Agniма асаасан байсан гэсэн. Godтой Sven-ээс бол damage гардгиймаа гэж байгаа юм шиг л хийлээ. За энд юу вэ? Sprout-аар замын тагил зогсож байгаа TP чиж байгаа юм уу? Окей. YouTube хаягаа өгчхөө л гэж байна. YouTube дээр зүгээр юм гэсэн. Сумын отра YouTube руу ороод нэг үзтээ. Facebook харин зарим хүмүүст сэхтэр тэгээд байна гинэ. Манайха YouTube ороод ирээ. ABC Sports байгаа. За Kyoto-ка энэ баригч Kyoto-ка PKB дараад гүүгээд гараа явна гэж байгаа. Урд нь Rolling Thunder iPad орж мөргөөд ёо энэ iPad гэт яаж мөргөдөг хүн юм бэ? Oh my god. Хүүх! Нэр юм уу? Оо яа, iPad ч юу вэ? Ийм хүн байлоо. Ийм хүн билүү энэ хүн чинь? Чигт тоёрч. Бүр мөргөн зөргөн гэдэг чинь дөө. Энэ панго ч бүр бараг дэлхийн номер 1 панго юм шүү. Амар мөргөд юм бэ. Энэ дэлхийн номер 1 панго юу те? Йоо. За эсэрч яах вэ? Гэл явдаг юм дөө. Group stage энтриг гялтаагаал бүр өстө нэрээд энэ дэлхийд байж болох баг хамгийн аимшигтай Dota мото тоглолт нь шүү. Group stage дээр. Тэгэл плей-офф руу шууд upper bracket-аас эхлээл. Эхний өдрөө шууд 2-1 юм уу 2-1-ээр хожигдож доошоо lower руу унаал. Тэснэ lower-оос дахиад 2-1 юм уу 2-1-ээр хожигдож тэмцээнийг орхитгэл. Карма талбагда. Карман дууссан юм болоо яасан юм харжлаа да. Манайха тэгээ плей-офф төр бол Исаар бол яг танихгүй хүмүүс болчтой шүү. Тэгээд плей-офф төр үе энэ Shopify чи яач вэ гэдэг. Group stage-д угаасаа л манай ах нар угаасаа галзуурдаг дөө. Зартиц double damage-тэй. Item тулцсан 6 item бэлэн болсон байгаа. За хэдүүлээ энэ тоглолтоос буцаад эргээд Тандрагийн тоглолт руу орно шүү дээ. Заролыг Тандра дарах гэсэн. Primal Roar орж ирсэн. Heaven Dagger-ээс өгсөн хүндээ Swap-лаад оошин болгосон. Winchpool Crit өөрөө дээр гацсан. Winter курс ороод ирсэн байгаа. Dorn Blue Tide тавьсан. 2 отыг сайдсан. Roddy Boulder орж ирсэн. Урдуур нь ороод хаашсан. За гэхдээ iPad-ыг аварна гэдэг хэцүү байгаа. Ramses double kill, triple kill, Ramses ultra kill, Rampage байна уу? Баха. За TP-д гараа авчиж байгаа мана тэндээс. Biggest loss. No buybacks available for Shopify Rebellion this time. A long timer without that Omni. За Мирогийн бист то сайн.
Мирогийн бист бол ер нь алдаатай. Эхний айтем шууд агни авдаг энэ ч бас амар бист мастер. Pango disable дээр байгаа далчлаа гинэ. Хөдлөхгүй зогсоосрог болоо ичм шүү Pango. Я өөрөө юу ч дарч чадахгүй сргал. Тэн Pango авсны араас плат дарсан л ах та. Заскари асасан fly moon шартаа учраас ер нь high ground defense окей л гэж үзэх хэрэгтэй. Одоо 24 левелтэй байгаа. Яа, Rapture дооцсон. За Nature Satan асаасан хамаагүй хөдлөөд ээж болохгүй. За бац прям лор орж ирсэн. За Force олдуулсан, God дарсан, Nullify дарсан, BKB-гээ дарсан гэсэн Sprout нашуулц эргэж чаа Satanic дараад 2 3 2 яа Misred Ramdes HP-г нөхцсөн, BKB-гээ дарсан, Fly эндээс үхэх гээд байна уу да. Үхсэ. Хэлээр за 38 34 Rolling Ball дөрсөн, Kyotaka усан дотор нь яваад орсон. Ghost худалдаж авч амьдсан болоо да. BKB-гээ дарсан. За дахиад Rolling Ball хүнээ Antares. За хойш нь харпунаар татаж ус руугаа оруулж ирж байгаа алаа ичлаа. За Rolling Thunder орж ирсэн. Antares-ийг хүнээ алчих юм да. Isush Pack-с хоолоогоос TP out. Амжилтгүй Magic Missile-ийг нь Ramses тийсэн чи соло руу ойчлоо. Окей. Янгснер эргээд хорж байгаад ихсэн. Бүлүүдийн агни мó за ер нь тэгээд шийлдгээд ойлгочих юм уу? Тэгээ спел амптай. Ер нь бол тэр агнимных нь ауранд нь орчих юм бол HP-гээ чи алдаад платны HP-гээ нөхөж мөхөөд тэгээ шилд милд орж мордог нэг тийм л юм байна. Андрес сая хүнээ алаа ичлаа тий. Андрес ч одоо яагаад өөрөө юм шидэд байгаа юм те Lotus-ыг нь харж иж. За Sofla Miro арт оруулсан. Арт нь Silver Edge-тэй 2 одыг зогссон. Йоо, Antares үхүүд гсэн. Ramses BKB дарсан. Rolling Thunder орсон. Primal Roar орж Ramses түлхсэн. Agnima унтраасан. Асааж амжааг үхээд гсэн. Isush Pack орж ирсэн. Artes-ийг double kill. За ингэснээр энэ гейм ер нь жигдэр тийшээ хандаа авчуу. За тийм байна. Ramses шууд гарчжээ. Жижиг өвчихгүй. За ихний тоглолт Shopify-ийн талд. Яа. За манай тоглолт явуулж байна. Драфтны явуулж байна. За арай орч ирэг байна те. Тэгээд харчлаа дөө. Тандрагийн эсрэг талааны сувган шоо. Get more knowledge of their heroes, like getting items like Glimmer, 4-star, Solar Crest, all these items are great, you know, in the games, even though it doesn't feel good to buy it yourself, but it's good for your team, you know. On the other hand, he does have Snake King, usually getting the drums and all the team items, so maybe he feels like it's not necessary for him to get those items, so he can be the position 4, but playing like a mid, you know, getting all the core. Тэгтээ бас хиний Kyotaka-гийн тэнэг үлдэл штэ. Antares шийдсэн ч гэсэн түрүүлж ирнэ бол Kyotaka тэр ус руу яах гэж орж байгаа. Тийм үстэй. Ус руу ордог нь өөрөө алдаа байхгүй. Талааны драфтыг харъя л та. Драфтыг гэдэг хэлсэн үү? Болоогүй шүү дээ. Манай тоглолтын араас драфтыг хийх үү? Манайх түрүүл дууссан шүү дээ. Especially the shot, the dispel in the middle fight where they went on 33's Brewmaster and he instantly cast the, he was ready, you know, so he cast the Inkswell. За нэг өнөөдрчнийх олон тоглолт тэсгүй юм байна да guys. Ер нь нэг 2 3 2 тоглолт чадвар суугаад тэгээд баг би харих юм байна дөө. Одоо ер нь бол амар ядралт мэдрэгдэж байна. Нэг гоншигнууд байгаа ч юм байхгүй ш. Үннээ л хэлж байгаа шүү. Kyotaka ч тэгээд жоох хөөгдөлтэй.
Дахиад нэг 2 жил болчиход бол Kyoto-ка ер нь мэддээ дийлдэхгүй баха. Depressed гэдэг ба. Одоо ч гэхдээ туршлах сууха гэхдээ залуу хөвгтийн. Залуу хүний угаасаа тийм омглон зам дарагдан ч гэж байхгүй л те. Нас явж иж эсвэл бүр нэг амар алдчихиж л дарагдан ухээс. Сүнэ бодомжгүй. Яг гоё тэмцээг хэлж хахад яаж байгаа юм бэ? Сайн амархгүй. Харин тийм ээ өчигдөр харин урд өдөр харин гинт ажил гараад тэгэл унтаж чадахгүй явсаар гал таарлаа шүү дээ. Би өчигдөр 2 цагт сэрсэн тэгэл 2 цаг сэрэл тэгэл ерөөсөө тэрнээс хойш унтааг өвч шүү дээ. 2 цагт гэдэг нь би шөнийн 2 цагийг ярьж байгаа шүү дээ. Одоогоор бол би одоо юу вэ? Бодё 2 цаг. Өдрийн 2 цаг, 12 цаг. Ер нь 20 хэдэн цаг бол сэрүүн явцсан л байгаа юм байна да. За энтигээс за 33-ын брэв шоу зүрхэнд нь орсон. Шууд гаргаа ичл. YouTube live байгаа мó байгаа. Манайхан тийч үлзийн юм дээр YouTube-ийн live-ыг бичээд өгөөч. Нэрийг нь төхөө. ABC Sports-гийн хайвал байгаа шүү. Ороор үзээс ирэх хөвч. За таанд болохоор Doom, Gyro, Pango, Invoker. Эхний сонголтыг Entity энэ. Өмнөх геймдэр бас Entity эхний сонголтыг өөстэй. Яа за. Юу Redent 2-аас солисон юм те. Дай Redent 2-аас солиод эхний сонголтоо бол Entity авчлаа юм байна л да. За Entity-гээс Steve андж жагаад Warlock орвол за энэ удаа манайх Warlock-оор тоглоё гэсэн сонголт орж ирж байгаа юм байна. Хавтын гэж байх нэг сомолчих гэж санаа байгаа толгойд үзэл та. Боломжгүй бик. And team mirror alpha what ba? За тандраас east speed. За энэ east speed tops no. Yeah. Магадгүй шүү, maybe шүү. Юу топ-цэг east speed-ийг харуулчих та. Бүхний аз жаргал. Snaking space like after they pick Warlock, he's like, oh, okay, guys. Yep. I was having a little too much fun the last game, so now they want a piece of it. Яа на талон liquid gaming quest гэдэг. Яг миний ингээл нэг тийм дотроо бас нэг нууцхан бодож явдаг багууд бүгдээр хамгийн сүүлд явж явах юм. So close to net worth to Skitter, you know, at one point because Skitter had a bad game, but Warlock had a good game, so the position 5 and carry out. They were so close, you know, in terms of net worth. And again, this is not a hero that needs to buy Midas anymore, right? He just did it with Upheaval. So shout outs to him. This time around, we'll see how Entity are going to be able to utilize it as we are finishing up with our second banning phase. We have the top PS, our Spirit. So most likely, yeah. Our Spirit is one of the better heroes to catch. Quest-г сайргүл те 5-2000 авахгүй. Ер нь тийм болохоор quest-г үзэхгүй байна дөө би. 5-2000 сонд quest-г үзчихэл л байгаа. За Entity-гээс Green болон Beastmaster гэдэг 33 болон за 9-ыг грэм хин цаашаа. Ер нь бол диспелдэг учраас ер нь бандаа ичлээ. Өссөн үедээ диспелч боломжтой батар учраас. 2000 үнэхээр дутчихлээ дутна л да. Шайд 5200 ч хоорондоо бас нэг жохон нэг те юмны зөрүү байгаа штэ бас нэг чигчээ урууны дайны. Нарманы баг юу болсон бэ? Одоо юу ч болоогүй. Тэгэл чимээгүүл байна штэ. За тандаргаас натуртаа болсон. За 5%, 4% айлын чавж болж байна. Хоёр мэн хайдсан. Нөө визн гараагүй тэгээд ирч таагүй. Одоо нөө TI баг нь орно.
Амханда TI-ийнхаа ядаж визийг авчихгаа үзээлээ гэж хэлээ. Би пост оруулсан да өнөөдөр. Хэдий үед орууллаа? 3-4 үед орууллаа. Пэйж дээр. Is really suitable for a mid or spirit build, especially with the prevalence of well, one with universal. За энэ тийгээс дахиад нэг удаа Bramble Beast. Stormer заавал нэг хожиж идэх үйл гэж байгаа юм байна. I think he's a really good fit. And honestly, Boulder Smash is ridiculous right now. If there's ever a time you wanted to start playing Earth Spirit, like now's the time for sure. He feels good. He's really good. This hero, I think, is by far right now the best. Level 30 hero. I think nobody comes close. За энэ тийгээс Mure-та орж ирсэн. Дараа нь Speed үзээд хөөгнэ. Мэдхгүй байна бро. Бодчихж бол. За гэж бол хэлж чадахгүй. Захиалга өгч болно гэдэг шүү. За гэж бол хэлж чадахгүй нэ. Бодчихж л болъё да. Mure-та Авойт скил авна гэж байх уу тандра. East Spirit нь авойт дардаг скил уу жоохон төвхтэй гаддаг талтай. Mute-г ер нь бол эцэс тэр Winter контролчтол болж байгаа шүү дээ. Өлтийн дээр нь зүгээр цаг хожчихтал тэр батар ер нь хинийгаа төхнө үү, юугаа ална уу, мен тамаг болчих жоохгүй юу. За бороо сонгох хүүхнүүд дэрнэш нүгнэ дэрнэш. Мөнгөнд бол хайртай гэдэг юм чи. Манаха Никкагаар бааж өгөөд хөдөлж авилдаг шээ. Ямар тэмцээн бэ? Dream League. За Тандрагийн хувьд сонголт. Чи хоёр дараасан сонголт нь юу байх юм бол доо? Би бол топ-цог East Speed гэж харж байгаа. Натурыг бол хоёр спортыг найлнаг. Ойлгомжтой. За нэмээд Universal Battle Dark Willow ороод ирж байгаа юм байна. That's a big, long-lasting AoE silence. I think it only hits you on the outside of it, but you can just place it effectively, and you'll be okay. But if you hit it, it stays on you no matter where you go. Yep, and it provides really good cover as well for someone. За хари, юу болох вэ? They're able to kind of protect each other, or at least the Morta is able to. Нэр өнөөдөр би нэг Mid Dark Willow эсрэг тоглосон. Тэл юм бэ нэлээ. Гэтэ хоцсон л доо. Гişээс. Хоцсон л доо. Ер нь лэтэл юм байлээ. Атрибутны айтем очоод дэмэж илүү гараад тэгээд амар хурдан цохоод өөдөөс нэг жоох юм хийчихээр шэдвэр илэмд арчаад хөл алтраад нэг голын устд авах юм бол Bramble Maze Curse Crow 2 орж ирээд ер нь жоох төвхтэй л юм байлээ. Тэгээ энэ дээрээс бол ер нь бол Thompson-гийн Speed хоо. So now it's going to instead be either on the Earth Spirit most likely or on occasion potentially on the Templar. You don't have a Shadow Demon, right? Entity have banned it out. You're already showing both of your supports, neither of which are particularly strong, I would say, against a Phantom Assassin. TI-ийн авраг нэлээд сонирхолтой дах юм. Speed дахих юм бол Speed дахиж магадгүй. Speed нэлээд хүчтэй байлаа. Хүмүүсийн шуумаа сонсоод хад Speed амар байлаа л гэдлээ. What can they do against PA? We've seen teams pick a Terrorblade to deal with PA, so you want like a high armor hero, or you try to go for like some. Тийм байж магадгүй. Тандра Нигмагийн бут дээр очсон maybe. Яагаад Нигмагийн юм юмнуудтай байгааг нь бол мэдэхгүй. Тандра нахиштэй л гэж байна. Харин энэ тэмцээн дээрээс учир зүгөө болоод яг TI дээр очиод Man 5 яг шаарах юм болоо да. За Watson-гийн Slark орж ирсэн дээ. Нөгөө талаас Skitterийн Phantom ассан. За па бол маш их авагдчихилээ энэ Dream League дээр угаасаа. Хожил хожигдол нь одоо хэдэн хувьтай ч яваа. Тандра дахиад авраг авчвал тэгээд одоо Thompson 3 удаа TI дээр 3 удаа авраг авсан гэдэг юм болох юм. Oh my god. Яа амар стат тий. Тэгээ бүр өнжиж байгаа орж ирснээр шууд TI авраг. Ядаргатай. Тандрагяга сул үнэлээд байгаа юм бэ? Роптууд ч тэгээ сул үнэлээгүй.
Зүгээр нөгөө багууд нь бодохоор бас ропот хүмүүс бас байгаад байна. Бүгд жижиг нэг л басаад байна да гинэ. Үгүй басаагүй шүү. Би л басааг. Басж байгаа хүмүүст нь хэлээ. Би бол жижиг мэрийг басж байгаа юмнаас аахгүй. За entity талдаа. Энэ Premier League support гэж харж байгаа юм уу те? Offline water бандадах юм. Энэ mute-тай гол нь юу юм? Голын замын mute-тай юм уу? And the other hero that comes to mind is like something like a centaur, you know, because PA is not very good against centaur early game. You don't want to right click her, you don't want to trade with the centaur. They're actually banning out the centaur over the underlord, so they think that centaur is a bigger problem. So they're still underlord. What else is Arma gonna maybe play? Maybe Timber, and I mean Timber is like a pretty dead hero for most of the players right now, but за Цинта та нэр Цинтагийн 2 дугаар демо ээж 2 дугаар скил бас навшин болцсон байлээ шүү. It's not a Ama hero. I think he's going to play like something like some unkillable hero some. Is that still Razor? Yeah, maybe Razor. За entity-гээс downbreaker бандаад байгаа. Дандрад бол офлайн дутуун дутуул да. Entity тань юу дутуу юм бэ? Support primal гэхээр гэж хараа. Mute-г би хаашаа явах нь ойлгохгүй байх юм. Watson Slack ороод ирсэн байгаа дах юм. Тэгээ Mute-г бол хаашаа явах юм бол та. Нэгөө support Slack аваад ward-ыг нустаад явах юм уу? Support Slack бол ward олохдоо бол гарамгай л гэдэг юм. Яма е. The Legend Commander. Support primal. Голын замын мюрта Сефлен Сларк юм бах та. Эсвэл Амари Сларк юм болов? ATF ч нэг Сларк гусаддаг сте. Амари Сларк бас алдаатай да. Шаардад орон тавьж өгч мөн хүнээ сэвэлж мэлэж заваан да. За Тандрагаас сүүлчийн сонголт. Тэвэлдэг офлайн гэвэл юу байна? Тэвэлдэг офлайн. Байхгүй, даун байхгүй. Офлайн нэр сприт болгоч штэ. Голын замын Winter байж болно шүү. Пог юм шүү. Голын замын Winter эсвэл офлайн матуртай. Ноцол Лондрууд орж ирж байна хөөе. За. 33-ын лон болчихж байгаа юм бах та. За Watson Slack Amari SC Gatamiгийн Murta Stormer Gatamiгийн Murta гинэ 4-ийн Murta гэж штэ. 4-ийн Murta юм хийдгийм бах та. Дичотор Пиртэн Стайлстон тэгэл бодоо штэ. Юу их юм бол за мэдгүй. Noxy bro TR Quest-тэй. Ер нь 5-2000 орох юм бол Quest-ийг дэмжнэ. 5-2000 орохгүй roster дутуу standing-тэй орвол би Quest-ийг уусаад явахгүй л гэж бодож байна. Гэтэ ер нь бол Quest-ийг талтал та. 33 бүхнээр тоглолтон штэ. Бүр агил гэж. Тэр Slack бүр шороо өнгөсөн л гэж. Өчигдөр 4 минутаа агны метр авцаа амар өндөр шүү. Тийм штэ. Нэр мартцсан штэ. Мьюрта агним авдсан штэ. Мьюртагийн агним чи айлгын скиллийг даруулчихтыг. Тэгэл GG. За үгүй бодъё. Мьюрта агним аваад яг Dark Willow-ыг нь буудчих болох юм л да. Буудж байгаа ультимейтийг нь өөрт хийж нийлгээд өөр одоо хэнийг буудах юм бол буудахгүй. Паг буудаад Пларыг нь даруулчих болж байна. Тэгээ Плараа дарчаад орж ирнэ үстэй пач угаасаа. Өөр нэг тэгж буудах хүн байгаа мó.
Тэ. Шогуна. Ер нь бол буудаад өөрөөс нь illusion гаргаж ирээ. Тэгэнгүүтээ тэр illusion шууд скиллийг нь дарж болдог. Тэгээ скиллийг нь даруулангуудаа буцаад нөгөө нэг буудуулаад манарцсан байгаа хүн лөө чи illusion буцаа орохдоо тэр скилл нь cooldown-тай ордог болохоор ер нь бол tide might одоо enigmаг бол буудчихвол гоё л гэсэн үг байхгүй юу? Одоо enigmаг буудаад black hole-ыг шал өөр газар хийлгэх чинь tide буудаад ravage-ыг нь даруулчихна ч гэдэг юм уу? Ер нь бол хадгалж байгаа скиллийг нь хүчээр даруулчихнаа л гэсэн үг. So weird, you know, seeing laundry buying iron wood branch on the back. He likes him. Сүнсийг нь өдөрт юм уу? За ер нь тэгээ хэлчихэд болно доо. Гүү шүү баяраатраа. Гүү. Буруу бодооднаа. Одоо ингэж за юу. Мюрта агним аваад одоо Dark Willow-ыг буудлаа штэ тий. Буудаад Terrorize-ыг нь ч юм уу тий ultimate skill байгаа штэ. Тэрийг нь хэрэглүүл чинь заяа. Шууд буудангуудаа одоо хаанч байдгийн өөр ингээ өөрсдөөс нь ямар ч хамаагүй газар руу шидүүлчихнэ гэсэн үг. Тэгээд буудангууд Dark Willow чи stand болчихгүй юу? Тэгээ stand дуусаад буцаа сүнс нь биенд нь ороход өлтийн байхгүй. Яасан гэсэн хэрэгэлцэн л гэсэн үг ерөөсөө. Чиний өмнөөс скил чи хэрэглэн л гэсэн үг. Тэгэхээр мэдээж өөрлөгөө шидэхгүй нь ойлгомжтой шүү дээ. Шал өөр зүг рүү өлтийг шиднэ л гэсэн үг. Ер нь бол одоо тэр black hole мол tide ravage тэр бол гоё ажилтдаг л болчихлоо юм л да. Тэгээ дайныг эргүүлдэг те одоо Magnus байвал очоод буудангуудаа RP-ийн доор нь хийлгэж чинь л гэсэн үг шүү дээ. Тэгэл RP-г Magnus руу өөрч шүү дээ. RP-г нь хийлгээл Skip-ийг доор нь хийлгээл тэгэл тэр Magnus-д хийнж шүү дээ. Шууд creep болоод хувирч под болоо хувирч. Pretty difficult for the entity lineup to try and get an advantage out of those lanes because top lane you have LC against the Nature's Prophet which can kind of equalize. Домдри үлти яах юм. You should win your lane but against the Nature's Prophet I feel like the PA Гаруул тэгэл одоо нөгөө нэг баавга нь бол чөөрхөл гэдэг. Би одоо мондруудыг буудаж байгааг хараагүй шүү. I will say in this early levels because of that change, right? Now that Spirit Bear needs stats for damage, it's not just fixed to his level. He was down to like 22 damage after 6 essence shift stacks. Пүүх за өнөөдөр ихний дөрнөөс орж ирж байна. Давлгаа явсан залуусаа гинэ. Пүүх. Я 2023 оны 9 сарын 19-нд өдөр 19 цаг 27 минут 56 секундын дээр давлгаа явсан залуусаа гэсэн утгатай. Өөр банкнаас явсан учраас нэр нь гарч ирэхгүй байгаа даа. Тэгээ 1000 төгрөгийн донеш орж ирж байгаа манай. Баярлалаа бро. Noxy хүлээж авлаа. Энттэй хожигшаа соноо. Харин харцлаа да. Тэгэхгүй би энэ support mute-ад итгэхгүй л байна да. Support mute-ад тоглож бол би үзээгүй. Үнээл. Тэгэд яг энэ support би өөрөө нэг supporter mute-аар support хийж үзчихсэн. Жохон хийх юмгүй л байдг юм байлээ те. Яг үнэндээ. Mute-аар би нэг support хийсэн чинь дичотоо алдчихвал тэгэл ер нь тэр батар ямар ч ажил байхгүй. Жохон тэнэг л юм байлээ. За what үгүй дэглээ. За форчлууд орж ирлж байна. За Эрдэнэ тулгаас баярлаа. Let's go гэсэн утгатай доношоо. За 29 минутан дээр. За яг түрүүний доношноос минут 5 секундын ард орж ирж байгаа юм байна. За баярлаа. За дахиад нэг доношон бачаргалаас 1500 төгрөгийн доношон давлгаанд нэгцэн гэсэн утгатай баярлаа гэсэн утгаар оруулж иржээ. За ер нь бол доношны бүгдийг уншнаа guys. Тоглолт бол тэгэл завс. Доношны нэг рекламны завсраар кино үзнэ гэдэг шиг доношны завсраар хэдүүлээ тоглолт үзье да тэгвэл. За дахиад доношон элбэг зайгаас 1000 төгрөгийн доношон давлгаанд нэгцэн. Гиндэ. Баярлаа. Thank you.
see them just drag it to the neutral creeps if it's a weak camera you can clear with trample. За Watson үхэд first blood Тандра талта. Энттэй ихтэй барахгүй бах уу? Тандраг ер нь бодоод хад нэг бүсийн багууд штэ. Тэгэл нөхцөлт Тандра гусан л гэж орж ирэх байлгүй дээ. За мөнхнөөс Кастр гой шүү гэсэн утгаар давлгаанд нэгдэж байгаа юм байна. За араас нь гарамжлээс 2477 гэсэн. За ер нь бол би чамд хайртай гэсэн утгаар нэгдэж байгаа юм байна. Хатан төмрөөс 5000 төгрөгийн donation-оор давлгааг бүр нэмээд өгсөн байна. Good luck thanks гэсэн байна. Араас нь төвшин баяраас 1000 төгрөгийн donation дэмждэг шүү бро гэсэн утгаар давлгаа орж иржээ. За donation давлгааг ихлүүлсэн давлгаанд нэгж байгаа залуусаа бүгдээнд нь баярлалаа залуусаа. Хөдөлмөрийг минь үнэлж байгаа тэр нь бол маш их баярлалаа. Талон байгаа мó? Талон байгаа. Талон гэхдээ ер нь жоохон байхгүй болчих гол байна. Уг нь байгаа л да. Яа, топсон ч бүрээсээ амар холгууллаа. Та хоёр тийшээ нэг нь өнгөрөөл, нэг нь юу яагаал. За Гатоми ирэнгүүтээ дичотыг айцсан. Снеки буужээд гэрнэтлсэн. За урагш нь болдроос маш өшгөлдсөн. Спаутигээ замын ассан. Ласт хитийг нь снекинг хийчлээ. За роли болдро. За эндээс топсон өгсөн гэж юу? Трампл уншаагүй байдаг. Ганславхт за снекингийг сонгосоо. Сонгогдсон нэг юм болсон гэж. Снекинг сонголжээ хөрхий. За спаутраас нэг зохин дахиад нэг зохин угаасаа гуталтай. За саалуу дэшээ гаргасч гэсэн амтсангүй. Сия дахиад интернэшн топ ч нэ л гэж байна. Гэрэлт ягаас оруулж ирж байна. Хөө ямар гоё. Манай эмэгтэй үзэгчтэй нэг шүү дээ. За анхуулд бас давталгаанд нэгж байгаа юм байна. Good luck гэсэн утгаар оруулж ирсэн. Дахиад нэг donation TP-ийг юм байна. 20,000 төгрөгийн donation ажлын амжилт хүсье бро гэсэн байна. Thank you. Нилээн том тоо оруулж ирж байна. Баярлалаа. Яа дахиад нэг donation энэ хоёроос оруулж ирсэн байна. Манай байнгын үзэгчтэй гаргаж байна. Давалгаа гэсэн утгаар оруулж иржээ. За ер нь байнгын үзэгчтэйхээ нэрийг нь чийж штеп дөө. За Fishman нэг дээшгээ нэг хаалгадаж нэг rotation юу яачаад буцаа яваад гэж байгаа юм те. Скетер тэгээ бласта болохоор амьдэрч. За Катоми ирсэндээ Дичот хийсэн overwhelming зурдаас нь ухтаад унгаасан. За аюулгүй. Ямар нэг аюулал хаалга. Яа энэ Дичот гэхдээ амар хэцүү үсгий штэ. Амар нь цаашин. Гэхдээ ер нь жоохон төвхтэй. Айлгаа хөдөлгөөнийг таана сумныхаа очих одоо тий чиний сум модонд очоод тэндээсээ эргэж ойно гэдгийг чи та топс ирж авцсан. Oh my god. Ямар гоё авт юм бэ. За нийтлсэн спотер ашин машин гэж байх уу хасаа. Prest attack өмсөд quantum blade дээд overwhelming зунгагаад скитрээс рендорт дичот Катоми what the fuck ямар амар дэмэж вэ. Вау, нэр өстө вау гэмээр дэмэж орж ирж штэ. Ямар амар дэмэж үү сайных. Та дүүрэн зүтэ алхаад орсон ч зүгээр өстө секундын дотор л үхэд өглөө. За роли болдор орж ирсэн ультига кастлсан. За ETF бол шууд унсан. Болдорс машир ганцхан өшгөлсөн. За хойноос нь чулууга дэвсээд явчихсан Катомиг. За Даруули болдор амжилттай Катоми ч эндээс унж байгаа хаа. Donation гутын уншээ. Тэмүүлэнгээс 54-ний donation орж ирсэн байна. Давалгаа гинэ. За амрыгаас 3333 дөрөг. За ямар гоё утгатай. Ямар гоё тоотой юм бэ. Давалгаа хідэн гам байгаа байл гэж хэлж мэдэхгүй байна бро. За оточка. In the house гинэ. За амар санаагаас уулын баяраа өөрөө ширээнээс унтсан юм хэлсэн шүү дээ. Шокено ирж байна. За Fishman юу вэ? Байгальд өгөөд өгсөн юмсаа ийшээ donation-ыг утгыг уншиж байгаа юм. За болроосээс авсаа. За дээрээс нь сайлцсан Дичотыг снекинг дээр ойлгоод топсон түлхэх гэсэн оролдлого амжилтгүй. Энэ ихтэй Дичот ямар холоос игээд байна. Бафлаад холоос идэг болцсон юм бах та. Амар холоос ихийн сая.
За энийг нэг ном судрыг нэг уншия. Энэ амар холоос игээд чинь. За буцаа мьютагаараа тоглолт юм уу? За Watson гала ичлаа 33. За 33. За дахиад дэшиг явсан. Double damage-тэй Katomi. 5 левит урд нь сайлс тавьсан. Мөргүүлчих юм байдгүй. Bolorus-ээс авсан. За дийч тэр цаанаас буудадах юм. Хүүх. Үе энэ чи ямар холоос буудаад байгаа юм бэ? Холоос буудаж чинь. Тэгээд буудсан сумч гэсэн амар хол. За Роди Болдер шуу үлдэгээ кастла топс зү алчи гэж байгаа маань Fishman-ыг. За support өнөө, core өнөө хамаагүй гинэ 95 секунд гүйлдаунтай өглөө. Үлдэгээ шууд кастла алчлаа. За Лондруудын хувьд бол Universal Battle хувирсан байгаа шүү нэрээ. Танаас мэдхгүй хүмүүс ойл мэдээд авчаарай. Бас нэг иймэрхүү нэг байнга дардггүй батруудаа ерөнхийдөө юу яасан эснийг мэдхгүй бай тохиолдол байгаад байдаг шүү дээ. За 80 TP out хийж байгаа дуунаад гэсэн. Яагаад TP гэх сонголт хийснийг бол мэдэхгүй байна. Ер нь бол буруу сонголт хийлээ. Яаж Brown base тавьчаад TP хийсэн бол За guys баярлаа. Зөндөө их баярлаа. Маш олон үнээс давлгаа нэгдлээ. Утгыг нь уншихт сайхан байлаа. Давлгаач гоё байлаа. Nice. Snaking die. За дүүлцээ. Заруудын болдрыг хүн аврах гэж Fishman руу орсон юм биш үү топсон. За Fishman-ыг наалцсан. Тийчот амжилттай. Дахиад Роди болдер ийсэн. За унаад өгсөн. Топс унсан. Killing spree-г алдаж байна. Ингэснээр Killing spree-г алдаж байна. Энд ихтэй хамгийн хөөрхөн тэр 54-ний дөрөөш бүр амар хөөрхөн байл. Тэр бүр амар хөөрхөн байлаа. Хамгийн игдүүтэй. Би Мьютагаар дандаа л эндээ алдсан штэ нэ. Мьютагийн буудах рейнж хол, ойсон нь бас хол. Харин амар хол болцсон юм шиг байна өө. Тиа ихэж амжааг байгаа. Эдгээр комментиг уншиж амжааг байсан биш. За анстаг тийж яхад жүүклээ ёо 9 mind то юу юм бэ? Доороо зүгээр л эргээд штэ. Ямар ч гоё хөдөлтийн. Тийшээ эргэж энийг доошлаа. Тийшээ эргэж энийг жүүклээл алж штэ. Амар том тэмцээн болохоор нэг том хүрээд өгөх юм гинэ. За Bolorus-ээс хавсаа. Гэрнэд орсон Дичот ороод ирсэн. Топсон Bolorus маш игээд. За Storm-ыг холдуулж байгаад өөрөө өнгөрөө гараа авсан бол ард нь 33 зогсон рүүтлээ бариад авсан Fearдсэн. За хүнээс хайдсан ч гэсэн Storm бол унаад өгж байгаа. За нэмээд Fishman өгсөн юм байна да тий. За Дичот хийгээд 33-ын баавгыг нь түлхсэн ч гэсэн муу спидийг нэмээд өгдөг нэг жоохон гортой байгаа гэдэг. Ард нь 33-ыг дүүлэх гэсэн оролдлого үлтэйгээ каслаад амжсан. Роди Болдер орж Сүхбай амтан зөөлсөн 33 бол унж байгаа мал өгсөн Fearдсэн Terrorize орж ирсэн. За таврын дэмэжийг даахгүй унаад өгж байгаа юм байна. За ингэснээр Amartefaker Katomi Watson гэсэн 3 мөнгө багаад авч байгаа. За TP out хийх гэсэн оролдлого амжилтгүй. Сявнса. Stormч бис тоглодгүй юм байл. Юм шиг байна да гинэ. Харин тийм юм шиг байна. За Bolorus маш игээд Amartefaker хойш нүшгсэн. Роди Болдер орж ирсэн. Дахиад өнгөрч болно. Нөгөөх нь Blade Mail дарчаад байдаг өөдөөс нь. За Topsig үед бол эхний айтем шүү Blade Mail шивтэлсэн байгаа. West Lenter бол оруулж ирээгүй. Upkeep-лэр удаашуулсан. Баавгыг наваас авцаа. Тунгарын баавга эндээс хөдлөнө гэдэг их л хэцүүрэгдэж байна. За юу ч цааш шууд Hotel Tower-д динайсэн баавга нь. Power Trades-тэй, Diffused Blade-тэй. Нөө хуучин өөрийн Madness Day-соо гэж тоглодог байсан баавга. Одоо Universal бот хөрснээр Diffused Blade авдаг болсон байгаа шүү. Нэрээ дээр хүмүүс суугаад яагаад энэ Diffused Blade аваад байгаа юм бэ гэдэг. За Skater үхжээ. Unstopped орсон, Trample орсон, унсан баха. За Fishman л билэгтээ жоохон цаг одсон. Дичот зөрсөн. Билэгдэх газраа хайгаад эргээ билэгтээд Katomi 2 зөхөж аваад үхээд өгсөө. За Amar доор хөгцсөн. Roди Bolder орж ирсэн зөрсөө. Дахиад нэг хийндэ гэсэн Brown base тавьсан зөрсөө. За хаашаа өнгөрөх вүлээ? Тэнд байгаа. За яг л явах газрын уг нь тагаад
Амластоо хэрэглээ доошоо буугаад дүэлдэж байна. Галзуу юм бэ. За багийнх нэрээ дамжчихна гэж бодсон амтсангөө. За нөгөө л Stormer 81 нунгаас мод Snake-ийг топ 2 TP-тэй гараа явчихж байгаа. Энэ хооронд 33 таврыг авч байна. За яг намайг чалчиж байгаа хооронд нэг донешо орж ирсэн. За нэгдийгээд донешо оруулж ирсэн байна. За нэр нь Logsroom байсан уу? Би харж амжсангүй сая. Аль яваад өнгөрлөө. Баярлалаа бро нэгдэж байгаад. За Mute нэг Marcy нэг шиг position алдуулдаг болохоор гоё штэ. Attack юм. Би л дандаа л энэ л. Окей амка. Mute-гийн скиллүүд бүгдийг мэднэ ядгийг. Зүгээр D-shot нь бүр нэлээ холоос хийдэг болцсон юм шиг байна. Юу ч гэсэн орж уншиг гэж яахгүй юу. Тэрөө тийм бол ер нь гол дээр спам дий дөө. Нэг батрыг ер нь гартаа оруулаад тэгэл буст хийхэд айгүй амар байдэн шүү дээ. Тэгэл голын зам дээр сайхан спамдаал. 14 минут вестмэр өнө фишмэ аваад одоо 6 урч штэ фишмэ 14 минутан дээр. Мэдлэний яруу биш гинэ. Давар анкин дээр бол мэдлэн дээр гүнэ бро. Сивлендер угаасаа strong. За rollerball орж ирсэн, голем болгосон boulders маш одоо stopч големиг болгосон чулууга кастсан катами унсан ард нь 9 fishmэ. 9-ыг storm шүүрээ айцсан. За ETF дүэлцээ rollerball орж ирсэн, boulders маш игээ салгацаа, холдуусаа, бэлэгдэд power орж ирсэн. Гэтэ Snake King-ийг бол алдсан байгаа. Shield рүнтэй байсан, тоопсон. За нэмээд яг л silence-сан Rollerball орж ирсэн, скейтри бэлэгдүүлээд амтсаа, баатсан шуу шэдүүдээс дараад гарах гэсэн хойноос нь өнгөрөөд нэг батар салахгүй байгаа. Яг л үзгэнд нь алдсан. Deboost play-г удаашуулсан, манаг болоо хуурцсан, дар пактад тэссэн, Magic Stick 9 байсан, дарсан. Rollerball орж ирсэн, Katomi буугаад ирсэн, Tops Siles өөрөө эвгүй байдлаар D-shot-ыг буцаага таварлага оруулаад ирсэн. Давхар Siles орж ирээд дээрээс нь Battalion damage орж ирээд Tops үхээд өгж байгаа юм байна. Хоёр support үхээд дахиад төрөөд амжчихжээ. За Angster kill ярьцаа 12-14 тоглолтын 15 дахь минут. Watson coach явж байгаад өөрөө өвдөг шарацсан. За Snake-ийн шаар даруулж ирнэ гэж байгаа. Solar Quest-тэй Facebook-тэй. Stormer гэхдээ Prime Beast-тэй нэг тэгж амар тоглолтгүй юм шиг санагдаад байна. Нэг л эсвэл зүгээр тэгж харагдуулаад байна уу таандраа? Нэг комент гинэ гэрэлтээ. За. Нэг комент гинэ унсаа. Blade бүр мета юм уу? Ер нь бол Blade авж байгаа шалтгаан айгүй энгийн штэ. Чамаас damage хангалттай хэмжээний гарч чадахгүй бол одоо ингээд удаан чамаас damage гардаг бол за Polaris-гээ савсаа. D-shot орчихсон. Йоо, энэ D-shot бүр яг л юм аа. Яг тархинд нь орж ирэх юм. Ямар амар буудд юм бэ? Томи. Энэ бас л тийм амархан скил биш шүү дээ. Катоми л амар буудд юм байна уу? Бүр яг л тархинд нь зоод юм байна. Баавгаа шээс түрүүний дандруу би тэрийг харж чадсангүй. Нэс жоохон ер нь амар нойр муутай болохоор зарим юмыг бол буруу зүрх харах байх шүү guys нэрээ. Ойлгоорой. Анхааруулаа хэлчихье. Бүх юмыг одоо нэг бүрчлээ хараад байж бас чадахгүй шүү дээ. Зэрэгтэй ойлгож гин, сая бол хүнд ойлгож гин. Ингэхдээ амар буудаж гин. За 33 чи баахан бранч авцсан. Гэтэ бүр нэг бранч илүү авцсан байна. Cook Bind-аас нэг бранч хийчих. Хэнгэлтний гартлага гаргачихжээ манай. Кастр ямар цолтой вэ? За ер нь Max-та 7200 MR хүрчээсэн амраа. Аллал тэр хавцаал очижсэн да. Яасан юм лаа? Шог байгаад нөө. Үгүй.
За ер нь бол бүхий л Earth Spirit-үүд эхний айтем шууд Vessel аваадсан бол Thompson-гийн хувьд бол эхний айтем Blade Mail оруулж ирж байгаа. Thompson-гийн Конкаг нэг харж чансан. Pub дээр амар их дараадсан да. Конка Sniper 2-ыг маш их дараадсан да. Конка нос Blade Mail авангууд араас нь Shard аваад тэгснэ Agni-тэй. Тэгэнгүүтээ асаалтмасаалттай тогтоодсон да. Би дээр хамт тоглоод амар мод тоглосон. Амка юу исэн чи? Юугаар тоглосон? Discord нь байд юм уу чи? Өчигдөр госуусан шүү дээ кан гэнэ. Гэхдээ яг зөв би өөрөө зөв үзмээр л байна л да. Хожигдох нь ч одоо хамаалгаа. За тоглолт бол яг л тэнцээ байгаа. Kill ярцаа 15-12 тоглолтын 19 минут эхэлсэн байгаа байдаг. За 33-ын баавга тэнцээгүйгээд дорж дүгэлт гэсэн шэдвэр хэлмийн дараа дамжсан. За каст ёо. Найныг бол өстой нэрээ. Үнэхээр л амар онлоо сая. Winch disruption гэнэ. Юу байсан бэл тоо сандгаа. There's no амар олон тоглоод байгаа болохоор өнөөдөр тэр ер нь бол бас истив яадаг нэг Divine account-ыг дээш нь Ancient Divine гэхдээ Ancient 4 account-ыг дээш нь бүүслээд Divine 5 оруулах юм. Сая Divine 3 хүртэл тоглож чадлаа өнөөдөр. Одоо нэг дахиад нэг 2 од нэм гэж завхлах бодчихл. Live дээр тоглосон гэж. За. Live дээр ер нь There's so they both have the same items, the primer and the spirit. Blade mail and heart. Blade mail, heart. Yeah. Thompson just doesn't buy the boots, of course, because he just rolls when he goes. I will tell you, I've definitely. За Stormer энэ тоглолтын дээр харин network-ыг бол амар сайн авч явж шүү. Одоо бол 10,000 гарцсан явж байгаа. Нөгөө талдаа харин Sketchy network 2 тавьж байна. За тэгэл нөгөө л 33. Араас нь Watson, Amarta Fucker, тэгээ Thompson. Thompson-гийн хувьд бол батаре онцлогоос болоод network хийж чадахгүй байгаа даа. Сайн фармлж чадахгүй байна. Угаасаа л дай идэг батар болохоор. За дараагийн айтем шууд хорт аавна гэж байгаа Thompson-гийн хувьд бол. За доор Amarta Fucker-ийн хувьд бол 9-ыг дүүлдэж аваад 48 дахь дүүлд дэмэжээ. Өөр юм болгоод авлаа. It's one of the places where you can say that because he didn't play position 4 enough, maybe he. За өнөөдөр нэг жоохон удаан сууч. За өнөөдөр энэ удаан суудгүй маа гэхэд ер нь жоохон төсчүүл. Маргаашнаас эхлээд бол ерөөсөө яг л зогсоотойгоо сайхан каста игээл ямар нэгэн алдаа мадаггүй сайхан явнаа. Нэг нойр морны асуудал ороод тахгүй. Өнөөдөр очиж нэг нялга унтий даал гэж бодож байна да. Үндэл. Attacker Armeling Conquad тассан байна лээ. Thompson-гийн Conquad энэ хоёрын хажууд support шиг юм байна лээ. Tidal Wave-ээр хамаад Torrent Storm-оор удаашруулж өгөөд. Тэ, ер нь pub дээр яг тэг тоглоодсон Thompson. X-лж байгаа л Shard-аар хойшин төлөөл явуулахгүй ерөөсөө. Тэгэл Torrent тавиал, Ghost Chipper мөргүүлээл яг хөдлөөд эхлэнгүүт нь Agnima дараад дахиад X-лээ Shard-аар аргасан тэгэхээр яг л тэгж тоглоодсон. Өчигдөрч тийм болсон байдаг шүү. Энэ Temka тэмүүлээ хоёрыг хооронд андуурах гэж шүү дээ. Юу лээ л гэж бодлоо шүү. Тэгсэн YouTube-ийнх нь Т үсгийнх нь өнгө өөр юм шүү. Нэг нь ягаан, нэг нь улаан. За орж ядвал гэсэн. За нөгөө л нэг shader wheel-миг даарсан D-shot ороод ирсэн байгаа. За ITF-ийн хувьд бол гүүгээ гараа авсан. Хойноос дагар шитэд удаашуулсан биг бидаас скитер ямартай Amarta Fucker-ыг унгасан. За дахиад нэг хүн айсан, хүн олоог бай. Аславт болройс амжилттай голем буусан, давхцуулчлаа да понс орж ирсэн. Terrorize цацсан. Оо ямар гоё Terrorize бүгд нь фирцсэн. За гэхдээ Fishmare нөгөө талд нь алаа ичлаа. За 9-оос унсан Fishmare. Энэ голем нь одоо бүр яа ичгээд байгаа.
Голем бүр яа ичгээд байгаа. Дабл кил хийж явах шиг. За скитер дэс оруулж ирнэ гинэ. Дэс аваа тэгээ араас нь агнем оруулж ирэх нөө эсвэл линк энэ бол энэ гейм бол зөв линкэн авчихад хизээч өгөхгүй л гейм юм шиг харагдчих шүү дээ. Хагийн хувьд бол линкэн сатаатаа бол зөв хизээч өгөхгүй л харагдчих. That's the last time we're going to see him try and make the jump. This time, though, much better target, as Snake King has basically no recourse but to die to the duel. Up to 76 damage now for the LC. Yeah, we have to keep counting, Richie. So far, 9-2, Amar 0. He was able to dodge twice. Okay. I think you're right. No, it's 9-2 Amar 1, right? Because they caught him once by the walker. Okay, fine. Okay, fine. Biased cast. That wasn't the same, because he didn't know the enemy. It was exactly the same. He didn't know the enemy see him. Yeah, well, Amar. За топсон. Гатомиг л хайгаад байна. За Brown Base тавиад онсон Роди Болдор орчихсон. За Болдорс маш шууд ультигаар кастлж байгаа. Дахиад Роди Болдор явуулахгүй. Blade Mail-ийг дарцсан зохиж чадахгүй өөрийг нь. За D-shot хийсэн. За Harpoon-аар татж байгаа алчлаа. Harpoon-тай байна те. Тийм байна. Туурын баавга. Баавга ээжэл бьюл бонустай болохоор амар зохино л доо. Баавга тэр нь бьюлд уралдаж зохино гэдэг төвхтэй. Баавга трол моралтай бьюлдыг уралдаж зохино гэдэг ер нь баг байж бол хамгийн риск зүйл. Баавга маагаач мал өөр төр нэг тавар зохих эффектний тийм бавтай байдаг болохоор амар зохидог ер нь. За хоёр банд дуудсан байна. 33. За нөгөө олон бранча одоо банд болгож хөргөнэ. Yeah, I agree. Kind of thinking about the rest of your team. Fair enough. Other than that, nothing too crazy being. За Рошон дээр их хүлээгээд байж байгаа Рошон орж гинүү да. Андра. That's what I was just about to say. It's still 800 gold from it. And with Roche being started up, Watson might have no choice but to just try and, drag the rest of his team here into a. За Watson-гийн нараг айтэм шаард юм байна. Ямар тач агны минь бэлэн болцсон. Good point. I didn't scout that one. Yeah, especially because Thompson does not have a dispel, so might be a little bit tricky for him here. Observer Ward taken down. За Stormer. Манарс уг нь хоорттой гэдэг. Ард нь тэгсэн чи Fishman-ыг аална гэсэн алсаа. За унахаас өмнө Големигэд амжлаа. Ард нь Terrorize кастлж хагаад Slack дээр оновчтой 9 нилээн зурсан. D-shot яг жинхэнэ эзэн дээр нэгээд авч байгаа бол ард нь дүүэл Phantom Assassin буюу Skater дээр орсон байсан чи HP-г нөхөд гэлээ Skater яагаад чи Blink-тэй HP-г нөхөд байгаа юм бол давхар critical за Stormer-ыг за тэгвэл бүр Blink-тэй гараа авчиж байгаа маа Roll-ыг болдоор ард нь Mute дээр орж ирсэн. Хүүх хасах 3 юу вэ? Өгчсэн Баатар эргээл HP-г нөхөд гэлээ юм шүү дээ. Окей. Touch парта. YouTube байхгүй мó байгаа. Багш. ABC Sports гээд хайвал гараад ирнэ бро YouTube. Биччихлээ. За ингэснээр энттигийн хувьд бол тоглоом нэлээн л сонирн болоод эхэллээ дээ. За Fishman бариулсан уу бариулжээ. За фирж байгаа тарпунаар Амарыг хойшин татсан бол D-shot орж баавгыг нь буцаачлаа. За 33 шууд ультигаа дарсан. За арай болоогүйсэн үү? Дахиад нэг 10 хэдэн секунд хүлээж байгаа дарсан бол Tormentor. Дээрээс за Watson Snake-ийг барьсан. За Sprout хашгууд нэг column leader хийж байгаа. Бүр Shadow Dance-аар дарж байгаа цохихоор шийдсэн. Pons хийсэн чи юулцчлээ. Гэтэ юулцсны араас Pons-сэн шүү ер нь бол. За энэ хооронд Tandra Daily'n Tormentor-ыг аваад
28 дахь минутын Wisdom rune-ийг авна гэж байгаа. Oh, and he's going for a Pretty disperser here. nice. It's a pretty nice shot as well for the lone druid. Disperser on Tops Wisdom авчлаа. slot. Lone druid. Disperser on Lone Druid, I believe. Yes, indeed, for the Spirit Bear. That's a good item. Хэдэн level руу яарч байгаа юм л да? 20 level руу л яарч байгаа юм болоо да Топсон. За Ponster барьд авсан Shadow Realm дарж байгаа дөөргө Force-сон. Coast Chrome, Brown Maze орон тавьсан, Dark Pack дарсан, давхар бариулаад Pierce, Terrorize орж ирсэн. Фидэг бай. Гэтэ Terrorize stop-лчлоо. Хай. Манай Miracle хаана юм наа гинэ. Miracle-аас сураг байхгүй. One XP team promo code байгаа мó бро. Над бол алгал. Ман knife харж байгаа бол promo code-ыг нь бичээд өгвөл тэ. Огно. Бабраа нь үзэж гин үү үзээгүй нөө. Really just Meepo. I mean, and Meepo's kind of gotten nerfed to oblivion, so you don't really see that hero in general. But the item is actually quite good on a Meepo now, because it just allows all your Meepos to surround and kind of get that concave and you know your Shark Wrap 2 micro and links around that you need. Yeah, but the downside of Meepo getting this item is it doesn't give you a lot of stats, right? It's a lot of raw damage. Like Meepo wants to buy a stat heavy item. That's right. It's just the 30 stats. Still барахгүй мэн үү? Тандраг бол барахгүй юм байна. Тандраг бол арай л барахгүй юм байна да. A little bit of a unique itemization and an item that got changed, an item that we don't see too much, so just wanted to call that out now that we especially have some time with a Тэгээ энд чи өчтөр Liquid-ийг хоёр тэгчихээс тээ. Тэгсэн Тандрагаас нэг гейм авахгүй юу те? Сонирхол. Calls in the middle of the game. He said crazy telephone, so you know. YouTube гинэ. Abyss Sports. Abyss Sport. Somebody is calling me from the hospital. And Аль Facebook дээр бичиж чинь мөөжиг мөхта. Чи аль Facebook-ээс үзэж чинь? Good enough reason to me. I wouldn't stop you. Facebook-ээс үзэж байгаа на пэйжийнхаа нэрийг хэлээд өгөөш надаа. Би яг тэрэн дээр нь нэрийг бичээд өгье. Liquid чинь жалга байна лээ л гэж. Liquid угаасаа just for fun шааж байгаа л гэж. Liquid үн суг дан л гэж. Мика өчигдөр угаасаа дан л гэж. Аа. Lovely stuff. All right, nice dead shot here onto the Spirit Bear up 33, but of course it's got that level 3 demolish. Plenty of bonus damage done to the build. За баавгыг наалын гэсэн юм уу да? Disperser, you can see how quickly it's able to evade now. Йоо. Энд дийчод нэг л өдөр I can see why амар хүн алаа шүү. Талаан Liquid нэг үү. Түрүүн чин талаа очлоо. Мэдгүй дээ. Талаан ч аймаа тавих хэрэгтэй доо. A few more trees for ideal sight. I mean, we haven't really talked much about Skater, you know. Like, he's still like a PA, you know, approaching late game, almost That's a getting good his. point. Эндтэй очих юм бол 8 оц би л гэж юм чи. That's a good point. I mean, he's 5-2 and 2 now, so it's not like he's not been doing anything, but he's had Deso for quite a few minutes and only has one stack on it. So it has Сприт амар гоо хоо гамлтоо. Thompson and 33 assisted. Сприт ч угаасаа жижиг тэмцээн дээр худлаа 1-1 ч юм уу 2-1-ээр хожиж явдаг. Эсвэл зүгээр хожигчдаг. Тэгснээ яг ийм том мөнгөн шагналын тэмцээн болохоор учиргүй алуурчин зангаргаад амар штэ. It's like better than popping the drums, right? Like the drums. За харпнаар дачаа фичер Род Болдер орж исэн тайминг дэх гэж үзсэн амжилттай бас арт нь Голем 2 хот дээр бууж байгаа. Fishman-тэй стил өгөх юм байна. Stapling dagger орж ирээд дуусгасан. Skater Billigтэй орсон. Slarky-д бол Dance дараад гараа явж байгаа. За Gangster Killer за 2021 болсон. Bolder Smash гэдэг Water оруулжсэн бол дүүэл арт нь Skater дээр. Skater-д бол Age-тэй дахиад Rolling Bolder үлтэйгээ бүр кастлж байгаа 3 матч дээр амжилттай болгосон. За Skater ямар ч ч Age-ээр төрсөн. Tops-д бол мананы асуудалтай байгаа юм да. But the entirety of Entity now looking worse for wear, especially as Amar just barely able to get out of harm's way here from Thompson. A very nice pounce here could threaten his life as well as he's trapped underneath the tier 4 towers, out of mana, being pulverized. A nice terrorize might be enough for him to live. Look at the heart regen as he tanks through the tier 4 towers and will be able to live. За өстө гэр оронд нь точгинж энэ да. Thank for that. All certainly За энэ хэмжирний ойлгомжтой болж тээ хөрхи. silenced up by the boulder. За Tops өгсэй гэхдээ. Alive. Гэхдээ бас чек ойлгомжтой бас юм уу гэвэл бас жоохон эвгүй ч юм уу гэсэн чи Skater артан саваадах юм аа. За одоо байна савлт байхгүй. За Blur дараа диспелсэн сая ямар тааш. За гэхдээ л. За Billigтэй 2 зөхөд сонох юм лөө.
Авгүй юм байна. Өгчлээ. It's going to be Tundra who do get what they're looking for. The mid barracks are down. It's cost them pretty heavily here, Winter. I mean, it's still 2 lanes of racks. I think overall they're still in a pretty Нөө би халууцаадсан дээдх цамцаг тайлаг байсан юм. but like you said, you know, losing the PA definitely not ideal. Gives the entity still Амар халууцсан чинь. Yeah, Stormstormer 2,000 gold as well. Star's going to build a BKB next, so he has his Bloodthorn completed, so they're gonna have a lot more damage in the next team fight. I mean, but like you said, Stormstormer is the guy. I feel like in every team fight, he's the one doing the most damage. За Bloodthorn-та. Так. Yeah, it's the За Phantom-ийн эсрэг учраас ер нь Bloodthorn оруулж ирж байгаа. Bloodthorn-ы давуу тал гэвэл ер нь Pag бол тэр месрүүлтгийг нь бол болиулна. Тэгээ дээрээс нь өөр тэр энэ Bloodthorn гэдэг айтем дотор оркид орж байгаа учраас эсрэг Pag-аа silence нь мэдээж. За тэгээ дээрээс нь mana айтемны хувьд бол magic resistance агуулдаг. Тэгэхээр magical damage-ний block-тоос давхар болж байгаа гэсэн үг. Гэ бодохоор нэлээ зэрлэг айтем болчиход байгаа шүү дээ. Pay attention to too many heroes in some cases, you know, then PA gets neglected. Whereas for Oh, 33 died to the Tormentor, by the way. That's what that was for. 9 almost died as well. Says? Oh no, he got the shard. My bad. 9 almost. За хоёр тал нь бүтэн онгоцсон байгаа даа. I got confused as well. Sorry, but you're Тандра хожих юм бол оноо нь хід болох үлээ. Тандра ч одоо but maybe it's time for them to focus around the PA. That's what I'm saying. нэг техник буюу хоёр оноотой явж байгаа юм ч те. Хожих юм бол хоёр техник болох нэ. Enemy team so that the PA can. Дөрөв оноотой болоод бүр нэг рүү орж ирэх юм байна те. Аа PA has been cut into a very small lead at the moment. 4K. It's nothing at this stage of the game. What seems to be difficult for Tundra is that you got 3 heroes. Well, 2 heroes who are jumping around all за баарлаад байгаа. Орсо ард нь дүүлдэ бариад авсан. 9-ы дүүлсэн. Анслогт орж ирсэн. Бодросыг топсыг аваас авчлаа. Голем буусан. За топсонгийн хувьд бол Роди Бодрыг гараа явчдсан байна. За Snake-ийн Ogre-ийн дэвтэ мэргэлсэн. За энэ тэндгүүл Ogre-ийн дэвтэ байгаад байгаа. Upload-аас Skitter Big-тэй ороод Amarte Factory алах гэсэн нөгөөх нь Press Attack дээр Smooth Speed-ээр нэмсэн. D-shot. За D-shot одостой энэ геймний турш ширнэ. Oh my god, my god болчиход байгаа штэ. Яа, ямар тач Prime-ыг алж байгаа юм байна. За юу л дээр бариад авсан Snake-ийн гэсэн чинь чи юу голем бариад авсан юм штэ. Багийнх нь үнийг нь багийнх нь үнээр нь бариулах гэж. Минут хэд болж байна? 35 минутын дээр явж байна тоглолт. Өчигдөр бро яав. Оо. Өчигдөр түмэн завгүй байсан өмрөө. It seems like Tundra maybe want to push first. I mean, they are only Өнөөдөр бас жоох хайрах ёстой л байгаа даа. Маргаашнаас ерөнхийдөө бол яг жигдхэн суугаад бүх тоглолтыг нь гаслаад явчихъя л гэж бодож байна. Та хэд мань донеши явуулаад байгаа болохоор стейрс нь атгуулаад байж болохгүй шүү дээ. Хүний хайрыг ус даах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр чадахгүй махад үлдсэн бүх өдөрт нь бүгдээрэнд нь кастлол тий. Өвжи ч MC очсон. Тэгээд MC угаасаа өвжид амар гоё идээшээд байгаа болохоор ер нь саваалгаа л да. Хэзээний тэмцээн дээр үлээ MC тоглох гэж байгаа. Тэгэхэд бас өвжи бас амар л байсан. Тэгэл хожигдсан л да. MC бүр ад жаргал л байгаад байгаа шүү дээ. Ад жаргал надаас цацарна. Эрэнгийн хаар билээ. За дичот за энэ удаа бол зөрж байна. Энэ дичот гэхдээ амар юм аа. Энэ Катомигийн дичот бол үнэхээр басалтгүй л байна. Forced dramтай тоглож байгаа. За Boulder Smash Fishman дээр ард нь дүгэлдэ бариад авсан. BKB даарцсан зохиод үүдэг. Нөгөөх нь ажил хоорттой байгаа. Rodi Boulder-ийн Катомитэй наалтсан, тоопсон. Тэгэд мэлээд даарсан Катоми тохиж чадахгүй. Ард нь бэлэгтэй Skitter орсон. Boulder-ээс савнгууд нь зогсооцсон, юулдсан. За Катоми унсан, Fishman унсан, Skitter. За бэлэгтэй ордог, шаардаад ардаг. Дээрээс нь Golem 3-4 баатар дээрсэн Анслог 4 баатар дээрээс Approver дахин нэг удаа дарсан Rodi Boulder орж ирсэн Ponsingүүд нь Boulder Smash хийгээд Watts-ыг өшгөлөөд холдуулчлаа өрөөсөө Skitter-ийн triple kill дугарсан байгаа даа.
За ямар нэгэн байдлаар ультра хийж болж чинь, ремпэж хийж болж чинь, снекинг урд нь ороод ирсэн, волейболын сайн амжилтгүй. За гэхдээ орж ирсэн, пантом өсрөө ороод ирсэн. 9 Watts-ыг эцэц дунгааж байгаа юм байна. Их тарих. Ой. Юу гэсэн чи. Ой нэг ойсоод их юм байхгүй. Очиж хонтий. Яа, орж тэр дүүлдэд алчлаа. Наа дачсан жахаа орно. За пан ээжтэй. За гараад ирнэ скейтер. За гарч ирээд бикбигэд харж байгаад эргээд өөрийг нь халъя гэсэн мега кил. Амар зөвхт юм бэ. Энэ фантом чин за снекинг ард нь өгөх гээдсэн скейтерийн дабл кил анстабл. Йоо, за жижиг битсэн. За хоёр тик. Пандра Sports Entity-г хоёр тиг харьцаатай хожиж байна. Яа талаа юу болж байна? Энд байгаа сте. Талаа тэгвэт жиг эд зодолж шít. Микегийн дабл кил дуурч байна. Рейзер авцсан байна Мике. 23 тибэг авчжээ. За 23-ын тибэтэй ч муухай харьцуулцтай амар муухай хааштай тибэтэй өгнө. 35.15 гинэ ликвид 17,000 20,000 нэтворд илүү гэж. За Phoenix-ийг барьчлаа. Оолыг өгч байна. За оолыг сентриг бас зоогоод өгсөн. За энэ суппортууд ерөнхийдөө хэдүүлээ Odd Pixel-ийн кастыг сонсъё. Oh, Mikoto canceled his TP. There's the thunder. He's trying to take down his Fenrir aside. He's kiting though. Turns with the kick, turns with the slow. There's nothing more to be done here for 23. He is out. 4 dead on Talon. That was a 4-man buyback. I was a 4-man buyback. Yeah, Odd Pixel. Энэ хүний кастыг сонсоход тансаглал гэдэг байгаа шүү дээ. За дайбек болцсон 23. За 9 банда харах уу? 9 банда гараа. 9 банда SR 2 болчихно. За SR 11,000 нэтворд илүү гинэ. SR ч баг 2 тэгдэх гээд байгаа юм. Shopify ч 2 тэгдэх гээд байгаа юм шүү дээ. Яг үндэ 9 банда group stage тэргүүлж яваа баг 9 бандаг явд бол. Хожигдох юм бол байр суурь нь Tandra Sports-тай ижилхэн болно. За Ramses-ийн типэ юм байна. Нөгөө талдаа Artiz-ийн Murta, Abet-ийн Lina, Saberlight-ийн Down юм болоо да. Гэ харахаар. За энд бол Shopify-с Murta-гаар зогсож байгаа харагдах юм. Network нь бол 20k-аар хүрээгүй байгаад байгаа. За Magic Lina ямар амар гэдгийг за би бол хэвээр үнэхээр л мэднэ. Нэг баатар шууд үхдэг Lina юу бат үхдэг байд үхдэг. Тийм л дэмэж хийдэг энэ баатарын хувьд бол. Шууд нэг баатарыг хасахныг хийдэг баатар. За 9,000 нэтворд 10,000 нэтворд илүү 9 газар үлдсэн дээ. Абет 13 каверс нөө хүрээг баха. Хүрсэн болов? Тийм мэдээ би харлуу яалаа. Хараагүй санагдаад хэ. Мёртагийн тэр ногоо эргээд байгаа эхний ногоо эргээд байгаа. Тэр нэгдүгээр скил нь дийч боднаа ногоо эргээд байгаа гэдэг чинь хоёрдугаар скил шүү. Тэр яг эргэж байгаа нэг сүнс шиг юм байгаа сте. Тэрэнд нь оногдох юм бол чи сайлст болно. Тэр эргэж байгаа тойрогт нь байвал чи удаашрна. Мүүс бит чи удаашрна. Тэгээ тэр нэг тойргийнх нь юмд нь оног сүнсэнд нь оногдвол чи сайлстуулахаас гадна бас дэмэжтэй. Одоо энэ хоёрдугаар скил нэг удаа авцсан ба штэ. За орсон Walrus Punch, Crit, Snowball-д өлтэйгээ дарсан Arcane Bike-аар түлхчүүдээ гэсэн чи юу вэ? Laguna Blade дан гээл алаа ичлаа. За Дичот орж ирсэн. Antares за арайч өгцөнгөө. Delay байгаа юу? Байхгүй. Delay байхгүй залаа.
Манайха үзэж байгаа газрууд дээр лайкаа дарцгаарай guys. Face-с YouTube руу орохдоо YouTube-оос Facebook руу шилжих үедээ лайкаа дарахаа мартуу заяа. За snowball орж иж байна mirror дээр. Create LSS-та бодвол спанч өндөрлөг дээр гарч зогсож байгаа лайб зогсон. Замнаас TP BKB за саандарт гад өгсөн амжилтгүй хамаг баатар нь BKB-тэй BKB-г ганц баатар нь амар хол зогсож исэн. Тэр нь create байсан. За Artiz-ийн triple kill godlike LSS Dragos-тэй орж ирж байна. And he does. No, you can't sunder through that debuff immunity anymore, so you're stuck in a really hard position there for Ramses, just getting kited around. And they just run them down, Shopify. They're finding everything. With the age is still 3 minutes left, high ground is not a remote possibility. They're just going to force it in. And the Pandas, they need to get something going here. They need to get a big call. It's down to Miero. That's their initiation. Either a good swap or a big call coming out from this axe. За high ground өгсөн үү? Ой. Оо. Хаач өгсөн чи swap болсон шүү дээ. Үе. Голын замын наас юм ш тий. О Kyoto-ка опа. Даацл авцсан явж төө. Драфт турцсан явж байгаа мó. Акс авч урдаа зогсоод ардаа даацл винчпул андаа ингээд 3 сэвэлдэг баатартай. Акс TP2-оос дэмэж ин гаргаж явна гэд тим тооцоотой байж тий. За Мира өгчихсэн чинь шууд TP out хийлгсэн Walrus punch орж ирээ зогсоогоо ичлаа. Яа. За Softla solo гэсэн. За жижиг бицээ. За энэ зовж явахаар болчихё л гэсэн юм байна. За ингэснээр 3 тоглолт гуруулаа ер нь айгүй зэрэгцээ байрлалтай дуусчлаа да. White нэр нь юу вэ? ABC Sport. Бичээд өгөө. За хэдүүлээ цуврал эхний цуврал дууссан ямар ч тач. Өнөөдөр эхний цувралууд дууссан. Талант equity-ийн тоглолт дуусаг байгаа юм уу? Дуусчлаа. Жижиг өвчлээ шүү дээ. 1-1 болцсноо. Liquid энэ тэмцээний анхны хожлоо авч байгаа юм ш тэ. Бүр цорын ганц хожлоо авч байгаа юм ш. Ангуудаа эсрэг багтаага тэнцэж үзэж байгаа юм ш. Here for the side of Tundra Esports, very well played for themselves, as they're going to be taking a break before they get underway with their next series already. I mean, impressive stuff out from them, to be honest. I think they're certainly already coming together really effectively, and I imagine they'll only get a little bit stronger here as their experience. За guys, одоо би нэг боо 2 сууч. За тэгээд унтраалаа зургата. Тайдынхаа donation-ы хариуг энэ Dream League-ийг дуусан сайхан кастлж хариу өрөө да. Тэгэхөө өнөөдөрт бол үнэхээр яг нойр өрөө дийлэхгүй байна. Маргааш сайхан нойроо авч ирж байгаа Successful нэг бөөндөө нэг сайхан тоглолтоо үзцгээе. Маргаашнаас Dream League-ийн group stage-ийн сүүлийн өдөр учраас маргааш бас нэлийн гал гарах бах. Тэгээ нөө шийдвэрлэх тоглолтууд нь явна. Энэ хасагдах уу, хин үлдэх үү гэдэг мэддэг тоглолтууд явна шүү дээ. Харин бид нэр нойрын өдрүүдэд нэг хувийн ажил амжуулаад бүр үнэхээр заавалдахгүй байна. Манай хүмүүс хувийн ажилтай л гүү гэдэг нь гадуур. Би бас нэг каст энтриг нөө хариуцж явж байгаа болохоор тэгээд амханда бас таадыга үдэж гомсон, үзхэмтэй байлгачих юмсан гэл. Топстой ярьслага авах нь да.
Товс нэг тийм цаанаа зөвүү ярьдаг те. Has your experience been so far with Tundra? You know, I think last team you were on for TI11 would have been Talon for that extended TI period. How are you feeling? Oh, T1. Pardon me. Yes, of course, T1. Thanks for the correction. How are you feeling this time around on Tundra? Энэ хамгийн сүүл тоглож ирсэн багаас чинь илүү Тандра тоглох ямар хувь ухаан нийл юм асууж байна да. No, having a good time. We're playing pretty good, I think. We have learned a lot, and of course, there's still some time before TA, so we have still a lot of time to, you know. Тэгсэн чинь би Товсыг яриг ойлгодог нас ой. I've noticed in a lot of your drafts that you guys are the ones who usually choose to ban out the invoker. Is there ever a Пэйжийн чат уншдаг юм уу нэ? be able to break out the Чата for us here, or is that going to be a must ban? Do you think? We'll see about it. Эпист байгаа мó. Winter Болгон пэйжийн чатыг уншнаа. Химбэ. Пэйжийн чатыг бол байнга л уншиж байгаа л да. Зүгээр сая кастн дундуур чат ирэхээр анзаарахгүй байгаа байхгүй? I think there's still a lot that we can improve on. Obviously, we are a very new team. Like a lot of things had to change because 9 had to go to 4, and then I come in. So it's a lot of change. So we have been practicing for like I don't know, a month now or something. So I think there's still a lot for us to learn and to improve on. So, but we have also made a lot of progress already. So I'm very happy with our team performance so far. Yesterday we asked Nine a very, very important question. We asked him who does he think is the better mid player, him or you? And he said that you're both equally good. So do you have a response to that? I agree. He said that that's he said that you guys are very good in different things, you know. So he doesn't want to take anything away from you, know, being very respectful. That's good. Like overall, do you like him playing position 4 at the moment? Do you think that he's a natural on the role? Yeah, I mean he's very, very smart. He learns fast, so I think it's just about time before he's gonna be like one of the best at the role. So he's doing great. Yeah, I wanted to ask what it was like for you so far to be under the coach Aoi. Like, what has that been for you being under a new coach and learning to appreciate Dota from his perspective, which is a little bit different? Энэ IO 2000 талаар л I асууж don't байна. know. He's a good coach. I don't know. Like, very similar to he's just a good coach. I don't know what to say about it. Би ер нь бол амьдралдаа хоёрхан коучтой байсан. Тэгээд ер нь бол сайн мэдэхгүй байна гэж. I'm good. Thanks for Энэ answering. бол my маш questions. гоё сайн гэсэн хариулт бараг өгчлээ дөө монголоор. Thank you. Indeed. Би ихтэй энэ хиний Time and congrats again. Винтри яриг бол Better to see ойлгохгүй you байна. guys play even further down the tournament. Like, Thank you. Bye. Bye. good lad there. Yeah, I don't know. I was wondering here. Винтер энэ нүдэн шилтэй малайз залуу байхгүй юу? Good to say about Нөгөө талын энэ чихвч одоо юу гэмдэ яаж чих юм. Одоо ярьж байгаа. Энэ залуулгаа Sick Strike гэдэг энэ бол яг цэвэр Американ. Тэгвэл би энэ малайзын Винтри яриг сайн ойлгодгүй. The honeymoon quickly. Жохон сонио яриад юм. Би өөрөө жохон хилэндээ жохон таар болохоор. they know with their own. Тэгээ Топсонгоос ярьсан чи сайн ойлгохгүй л байгаад байна. Here for Dream League season 21, we are going to be going to a brief break. But when we return, folks, we're already going to have basically what I think has been kind of a little bit of a grudge match previously. But it's going to be OG taking on Quest Esports. We're going to a bit of a break for that one, folks. But stick around. And after that, we'll be back with game 1 of our next series. We'll see you then. Since the dawn of time, all have submitted to one true ruler. Fate. Moments of euphoria, sorrow, acceptance, all are fleeting in the face of destiny. Yet only the bold dare defy this rule,
Dare to triumph against all odds. Dare to rise above fate. You love it, you wear it, wear it. Wear your passion. Share your passion. Халаа үзээ тийрсэн гэж. Одоо аль тоглолтыг үзэх вүлээ? Нэрээ гівч хөө хідүүлээ. Bitboom Gaming, OGQs, Display DG. Bitboom Gaming үзэх үү? Алин дээр нь явах юм бол. За үндсэн дээр нь тавиа. За энэ Saberlight юм ярьж. Well, normally it would be TSM, but unfortunately they're not in the event. So Saberlight. Тэр үндсэн дээр нь тавиа чи да. Үндсэн арай сонирхолтой баг. hello, not bad. How's your tooth? It's okay. My it's like it was super cheap, and it was just unfortunate that I just chipped it on a piece of like hard bread, and I was like, damn it, and it kind of ruined my day. Yeah, I had to go in the middle of series yesterday. It's not very fun. No, that sounds painful. Does Team Liquid have new jerseys? What is this? This? I I notoriously don't wear jerseys, and so this is like my jacket. Yeah, it's like it's just a nice light jacket. It's It pretty looks nice. cool. Thank you for pointing it out. Yeah. You're welcome. You're welcome, Team Liquid. Got you covered. No, we have to obviously ask you a couple questions about the games, about the performance Of as course. well. It's been a rough start. Let's start with that one because yesterday obviously did not play out the way that you wanted it to. Do you have any words on that? I don't know about that. I think we've got everybody right where we want them. No, I mean it's really unfortunate. I think we took a long break because for once we didn't have to play qualifiers. So everybody went on vacation and everybody kind of had their own thing. And I wanted the guys to be able to relax. We kind of had like the year planned, and then this Dream League happened a little bit unexpectedly. And so of course we're gonna play in it. Big tournament, big prize pool. But I didn't want anybody to have to cancel their plans that they had made for the month. So it's probably my fault more than anything. I kind of just let everybody, go at the pace that they wanted to. And then, so we've only scrimmed maybe 3 games, 3 series or something. And then, so we're trying to treat these games kind of like, let's keep a loose atmosphere. I think Zai said yesterday, like, I don't care what happens as long as nobody's tilted. So that's kind of like our thought process, I suppose, behind this tournament. That's a good mindset. Don't care what happens as long as nobody gets tilted. I am very curious because this is your first tournament indeed after Riyadh. So coming in fresh with the new draft sequence as a coach, how did you approach that? It's probably the thing that I do the worst in terms of like I'm kind of learning as fast as everybody else is, right? I was so accustomed to the old system, I think Zai was too, that it's a little bit of an adjustment. Things feel kind of random because if you don't scrim, you're not really able to figure out what ideas that you have. So sometimes it's kind of like, well, do you think this is good? Yeah, I mean, let's just send it. And then we'll just ask kind of people, well, what do you sort of want to play? And it's not that we're not like taking it seriously or anything like that. We are. It's just, a lack of practices, and you're playing against teams that have been playing the qualifiers, that have been grinding, that just have a little bit more like on top. It's hard at this level, people are really good. So for us to like compete at that level, we have to be a little bit smarter. We just have to play more games. Like we're trying to get in as many games as we can right now. Obviously, maybe we won't have that many more after this, but hopefully we do, and we're able to just continuously grind out some stuff and kind of learn more and more as we go along. Yeah, what did you feel about the series you just played? Obviously, as a tie, it was back and forth games for various reasons. But from a coach point of view, what did you think? I think that they're probably just as rusty as we are. Obviously, how do I say this? Like, I think fans oftentimes panic a little bit fast because I think that they have shown themselves to be the best Southeast Asian team this year, by far. The results are always there, so I would just be a little bit patient.
like they probably just got to their boot camp too, and they probably took a little bit of time off. So obviously, as a fan, you know, if you're a fan of either of our teams, you probably want more than what we showed. I think our current skill shows why we're at the bottom. Like the fights are they're just really random, you know. People are just TPing in, running at each other, and you know, you saw last game where we're chronoing stuff, and it's just it's wild. But I think nobody's taking it too seriously. Like I think it sucks to lose. Nobody's happy about that, I promise you. But at the same time, like, what are you gonna do? You know, like these guys are all a lot better practice than us. They have good ideas about the meta. Like what, you know, you can't come in with this kind of form and expect to do better, I suppose. No, that's very true, and I think the goal of doing your best and not tilting is a very good one. I think any Dota player, regardless of skill level, can adjust and adopt that theory. Blitz, thank you so much for taking the time to talk to us. I know you got another series coming up later today, so good luck with that one. And well, maybe more series after tomorrow as well. So we'll see you then. Okay, bye guys. You guys all look very good. You know, you guys are all handsome people. You know, just keep killing it. So, you know, it's a rough time here, but you know, you guys can flame us all you want. I don't give a shit. Hey, we don't flame. We're critical. You know. Yeah, you guys can go in. It's okay. We deserve it. It's all good. So, you know, thanks for supporting us, anyways. You guys suck, man. Oh, good. Thank you. Thank you. He gave us permission. They suck. He didn't. I mean, they're trying stuff out. They're taking stuff. They are just coming up from a break. Come on, it's like they have already proven themselves by becoming second at every single LAN this year, which is incredibly impressive, even if they didn't take first. You know, it's good. Sorry, guys. I thought that you also would have time to ask questions with D&D. I had one question I really wanted to ask. Oh, I'm sorry. Yeah, because he said earlier that he let all of them do their own thing, go on vacation, like he doesn't step in. So I thought that was really cool that he admitted that maybe he could have been more firm with them. So I wonder if that's difficult for coaches to find that balance sometimes. Maybe we'll have another chance to ask him again today. Maybe. And I think that in any sport, that would be difficult. Like when you step up and say, no, you cannot have you know, the fun you want, you have to work. You cannot have more conversations from your panelists, you have to throw. And that's what I'm doing right now, because we got more Dota coming our way. That's right. Wait. What is it? What is it? Tell me. It's the break police. It's the break police. They're telling us to go on break. Bet Boom Gaming Gladiators, you got it coming your way right now. Since the dawn of time, all have submitted to one true ruler. Fate, moments of euphoria, sorrow, acceptance, all are fleeting in the face of destiny. Yet only the bold dare defy this rule. Dare to triumph against all odds. Dare to rise above fate. You love it, you wear it. Wear your passion. Share your passion. Wherever, whenever. Gaming is a lifestyle. Get your merch at shop.eslgaming.com.
Dire's middle tower is under attack. Dire's middle tower has fallen. We got ourselves a rematch of the Grand Finals of Dream League Season 20. That's right. BetBoom Gaming Gladiators. It'll be a 2-game series this time. Not a best of 5. It's unfortunate. You can even tie, depending on how they do. But I am very excited to watch these two teams go head to head. And I'm joined by Jenkins and Effie. Hello. Hey. So, All right, so this is lovely. That was cool. thanks. That was really cool. I know. We got the brains, we got the humor, but we need, what are we lacking? The beauty. The brawn. Oh no, that's brawn. you. That's It's you. The brawn. We That need is the you. brawn. The brawn. The brawn. That's right. We're going to get it as well because none other than Fair will be joining us. I Ladies thought and you said gentlemen. LeBron. Flex. Flex for the camera. Woo! Sample size, you've got Beast at 55%, which is, you know, pretty good as well. Yeah, I mean the reason the Venge is like so OP is the axe, you know, like you play him in a core position. I'm more of a fan of playing Venge on a core position because I feel like you need time as a support. You need too much time to get to the axe, and sometimes you can only buy a solar to help Roche. But after that, you don't really get enough time to get to the point where you are so annoying in the team fights. Like once he gets his axe, it's like she's a totally different hero in the team fights. You can initiate without repercussions. You don't really care if you die. You're just going in. You make it very easy for the team to play around you. I'm sorry. I mean, so is Rubik then the counter because you steal the swap? Yeah, I mean, I'm wondering here, and I'm looking what MC. a lot of Venge, because Venge first phase is not really anything crazy. So I'm looking at what other solutions have been. I don't see Quest getting their hands on the Venge too much. A lot of the times they have opted for a Silencer or a Phoenix. Or even, especially the Skyrim Mage has been a favorite of theirs. So this is already kind of a different opening.
So I'm kind of curious how OG rather are going to respond. Yeah, to this. to be fair, I think the Rubik opening is more like they want to open with a support, right? And they don't have a feed, like you said, so they want something else. Rubik, it's always like a hero you can just pick it early, doesn't rebuild too much, and you like to play Rubik against bench. You know, everything you steal from bench is great. You know, the wave of terror, the stun, the swap. You're gonna get either one of those, you know. So anything you get from her is great, basically for you. So I think that's a fairly reasonable response towards the bench. And we'll have to see, you know, how they follow up. I'm just trying to see what more OG could want against this. It seems like against their loss versus Game of Gladiators, they did open with Avenge on first pick and then immediately went into the Primal Beast. So that's maybe something they're going to want to look to repeat. Did open that. One thing I would say about Avenge is like he's weak against like all those superheroes like early on because he takes some time to farm. And if the enemy team has like a lineup that's really fast, you play around some like Beastmaster, Beast timing push, then it could be тийштэй марч. За сануулсан баярлалаа Morningstar. Цайлсраг гинэ. Swap хийхгүй гэж юм те. Swap-ыг нь боловч хэлж байгаа юм л да. Burst damage хийхээр swap-лаад байвал хэцүүгээд. Энийг ч яг нэг Lotus юм уу Guarding Grips-ээр аргалцдаг л та. Загтаа яг харчлаа. Ажиллах нь үгүй юу? Хой спортыг хоёулаа араас тоглолтыг хоёулангаас нэг тийш шалтай дэмэж гараад байдаг уу? Хой спорт л болчлоо та квестих. Жохон сонин драфт хийчлээ л гэж харж байна да. Драфт ихлээ жохон сонин тавьчихуу да. За дөрүлээ өвжигээс натур оруулж ирсэн. За өвжигийн хой спорт харин хөдөлгөөнтэй хой спорт ороод ирлээ. Nature's Profit Winch Pull. Invoker гэдэг баатрыг бол өгөхгүй мэн дөө бицэм. Save. Dire Spirit. Unusual water. I mean, this is a very, very scary trio, you know, for OG. Nature's Prophet, Bench, and Spirit. I would say like probably 3 heroes that you wouldn't expect in the same team in the current meta because they're also highly contested. That's very true. Yeah, they're just missing silencer. You're looking at the enemy heroes. You're like trembling in fear right now. And we've yet to see a core, but Сум байгаа бро. Харин байхгүй гэж орж иж байна да. Би ч нойрг болох нэг тийм. Сум тавил нэг л хот хумлчих юм шиг санагдаад ш. Маброк. Чулуу үлгч юм санагдаад наа. Illusion carry, so if you do put bench on a Coral, then he's gonna have problems with dealing with that. And Naga is also really good at dealing with the Nature's Prophet in the early game because you have high armor and Nature's Prophet also can't really pressure and kill you easily. So in that regard, you're protected from the early ganks and Snare is also very. Zanhaga сайрам. There is нэмэл Primal Beast. За Shade-ийн гарын баатрыг өгсөн. Shade Naga бол гарынх нь батар. Ерөөсөө яг өөрийнх нь бүр яг үндсэн сонголт. За нэмээд Primal-тэй Primal-ийн үед бол альч лейн дээр тоглож болно. Офлайн ч юм уу голын зам айлан ч байсан болно. Намна бацсан байна уу гэсэн чи байгаад байна гэсэн чи гай хүтээ чамаг гинэ. Юу вэ? Ягд наа та хоёр. Жанжан болоод нөө эсвэл Жон болоод байна уу? Exclusively, it feels like in the mid lane these days, did have a stint as an offlaner as a direct counter to the Naga Siren, and that one was pretty difficult here. For OG, if they're still looking for solutions against the Naga, I mean, I still see an LC in the pool. That could be something they move into. За өвжигээс LC Overwhelming Gods. East Spirit нь голын зам. Бидний East Spiritтэй. MC LC, Sebi Natur гэж явж байгаа юм уу? That's
just double check. It was it Bepboom's game? It was Bepboom's game, right? We did their series, if I'm not mistaken. Yeah, it was the Quest. Bepboom series. Yes, and there was a no, it couldn't have been, was it? I mean, this looks like a very, very hard game. За Q's-ээс бол офлайн батар дутуугээд энэ Bramble ч уусаа голын зам их л та. Мэн үний гарын батар юм чи. Тэгээ офлайн дутуугээд Beast-ийг бандаа ичлээ. Шайд Нага 2 удаа аваад 2 өжигдсэн байгаа гэнэ. Тэгээ гарынх нь батар юм чи стил өгнө л дөө. Энэ батар дагуус амар хайртай. Шайд ус Сомайлиг л авах байсан юм уу? Тэгээ Сомайлиг аваад одоо. Сомайлиг одоо Севлийн явуулалтай юм шүү дээ. Яг carry mentality fuck хил ам зурлаад. Carry mentality-тэй хүнийг л явуулъя шүү дээ. Сомайл ч мэдлэн хүн шүү дээ. Fuck mentality гэд ганц хэлчих чаддгүй нөөсөө. Oh my god. The Q's Medusa. Нэмээд Void л бандах бах та. Үгүй бол тэгэл Eurogid Void л өгчих юм шүү. Хөө за дахиад donation дуурж байна guys. Donation. Мегмар дашас юу гэсэн утга байсан бэ сая? ZST. Юу гэж байгаа юм бол? Yeah, I mean, I feel like that could be a hero, right? It's a hero that buys a lot of dispels for themselves. Юу гэж байгаа юм лээ? Can easily rejoin a fight once they get saved. ZST. Chemical rage on and they get swapped out, pop the chemical rage and jump back in, right? So I kind of like the idea of that and it might. За тэнд мега go жийл гэж байна. ZST юу гэсэн үг вэ? За troll бандсан. За би бол Лэтэ бодвол гэхдээ Void ер нь бол Нагаг харчаад аавна гэж байдгүй л дээ. Зүгээр Юраги болохоор тэнэг болохоор мань Юраги гэж угсаа галзуу юм болохоор авчиж магадгүй л гэж байгаа шүү. Түүнээс бол Void-ийг контролч Нага авдсан шүү guys. Go secret team гэж байгаа бол нэрээ тэгж байгаа юм болов уу? Үгүй Z-тест шүү дээ. Арай өөр шүү дээ. The Phantom is юм байж л. Хавж болж байна. Razor-тэй дагаад гүчж болж байна. За үжигээс Omni бандсан, Omni ороод ирвэл дийлэхгүй гэж үзсэн. Би сайн нэг худлаа юм ярьсан те. Void тэгээд Naga махад одоо Void даруулах одоо хажигдсан гэсэн үг болно сте. За Пама дарах юм шүү дээ гэсэн. За Alchemist-тэй байж төгчлөө. За ер нь шууд гүйлдэл гэж байгаа юм байна л да. Алчи бэлинг мэлиг аваад тэгэхээр хөдлөөд эхлэн Earth Spirit нөнгөрн AC бэлингтэй натур нь буун Winchpool-ны swap-ын энэ тэдгүү гүйлдэл гэж байгаа юм байна. Void MJ авал Nagат Letter Naga Pagis юу гэж чаддгүй. Тэгээ Letter Naga Pagis юу гэж чаддгүй гэж бас буруу яриад шүү. Агнимтай Нага саагуулна штэ. Эвгүй байд юм аа. Эвгүй. Ер нь Letter Нагатай зодлох айгүй эвгүй шүү. Маш эвгүй. Багаараа л алахгүй бол. За Dragon Knight. Ndika орж ирчээ. За Юрагигийн Alchemist, MC-гийн LC, Bizmi, Sebi, Natur, Kitraki, Winchpool, нөгөө талаас Toby. Round биста Mythica юм уу те? За Shady Naga, Kaori-гийн Silencer, Omari, Rubik гэж орж ирж байгаа юм байна. Letter ямар баг дэмжгөө. Маа бороо дад шүү. Сайн нэг хэд хоногийн өмнө нэг кастн дээр би яриа хийж байгаад нэг юм болсон да. Паг яг BKB дарангуут нь эснэр игээл бариад авдаг ш. Тэгэл па өгөхөд. BKB таймингийн дуустал бүтэн duration дээр нь. Тэгвэл мэдгүй. Тэгэл тухайн цаг үеэсэл болно л да. Ер нь багаас шууд хамааралтай л да.
За no open дека. East Split эсрэгтэй яг Houston 3 кор бол шаахгүй дээл гэж орж ирээд байна да guys. Би бол өвчи дээр сум өгнөө. Би бол өвчи дээр сум өгнөө. Тэнийг гэнэ. Намайг хэлээд байгаа юм уу? I mean, everything is going to be hinging on this DK, because DK has high armor, so he's very tough for them to bring down. They have almost full physical damage. BMK одоо намайг хэлээд байгаа юм л та. So DK is very good at dealing with that. So I think if the DK actually has a good game, and he looks like he's going to he can be a very important focal point for his team to play around and create a lot of space for Naga to farm. Би бол энэ дээр өвчид итгэж гинөө. Хоёр support нь гоё хөдөлгөөнтэй харагдаж байна. East Split энэ 3-9 ганц Split Vessel гаргаад амар strong болчихно. Араасаа dispelтэй урдаа өнкрөөд ороход бол араас нь 2 баатар нь хоёулаа сэвэлдэг гэл. Сэвэлэх боломжтой 2 баатартай network-ийг хангалттай байна гэл. Надад би бол өвчийг бол амар гоё л гэж харж. Амар өвдөхийн ярьж байхаар өөдөөс яа. Гинт хүний өвчөө хөдлөх гэдэг юм. Харин тийм ээ, MC ч өвчид бүр аз жаргалтай л байгаа л да. Тэг аз жаргалын хаамлчаад байгаа сте. Brewmaster mid явал яадаг бол мэдгүй бараа тэгэл тоглогчоос хамаарна. Яг нь mid явал нэг юунд би яг нэг mid briefтэй тоглож үзчихсэн тэгээд лэндээ бол 6 өрөөд шууд тэр баатараас солоочч болж чаддیں۔ Гэтэл ер нь хотлоо. Ер нь хотлоо доо. Айлха багийн драфтыг л харах хэрэгтэй дээ. За Kaori эндээс андуурсан Arcan Course-ийг л Bismig-ыг холгочих гэсэн чи Save Bardаас нь гараад ирсэн. Тэгтээ Bismig бол холгочлоо. 200 HP-г нь бол торгоод хайчлаа. The second bounty rune here for the side of Quest Esports. Seb with some significant damage on a KO. BMK чи сонсч бай bro. Чиний бүр навшин тэнийг хараал чин талгад дотроос гарахгүй. Айгуу гоё ивтэх хааштай байгаа дахад. Даварсан юм яриад хэвс. So if you have the camp to pull, it's going to give the Naga some breathing space, you know. Like Naga just wants to basically get level 5 and go jungle, at least, you know, in this lane, you know. He doesn't want to play the lane at all. Oh, Area just having to tank the damage there because of unfortunate tree placement there. He's fallen really low. Is just going to, break line of sight. That's going to block the camp. This is bad, man. Like, he's down to solo and he can't really do much. Өвчич нь offline жийц мэстэй. So Step knows that. That's why he went over to block the camp, and right now the silencer is. Өвчигтэй ер нь бол бизэм хи хоёроос бусдыг болж хийх хэлсэн л та. Юрагийн хоёроос бусдыг нь. Яг багт нэг тийм туршлагатай хүн эрэхтэйгээд ер нь бас Себиг байлгаад байгаа болоо л гэж бодоод байгаа шүү дээ. Хай жаргал сайхан. Ороймонд. Яг нэг тийм нөө шийдвэрлэх үе юм ууудад те. Сэтгэл зүйн амар тогтвортой хараа байж идэг. Тийм хүн эрэхтэйгээд ер нь бол Себиг байлгаад байдаг болов уу гэж гадарлаад байдгийг шүү дээ. Тэгээ сайн мэдгүй л байна. Тиа орж байгаа л өвч үгүй аа. Өвчи энэ ростер өвчи гэдэг орг нээгдээ тэгээ тэрнээс хойшоо байнга TI-д орсон ч гэсэн анхны TI-г өнжиж байгаа үйл явдал энэ жил тохиож байгаа хэдүүлээ өвчи TI өнжиж байгааг анхудаа харж байгаа ер нь бол. Бүгдийг нь явуулсан ч гайгүй дээ гинэ. Гүш. Бизэм Юрагийн хоёр бол
Үнэхээр плеер шүү бро. Энэ хоёр үнтэй бол юм ярих. Энэ хоёр бол угаас амар хоёр. Үнэхээр тархитлахын яг л Dota-г бол ажилдаг. Тэгэхээр яа зэ 10 сар ёо 10 сар 12 нь with the damage output that BZM is going to have. Yeah, I mean, so far so good, yeah. Like we said, the DK needs to be an important focal point of the game for Quest if they're going to look to win this game. And so far so good for him, yeah. Ах тэгээд болно да. So annoying. Oh god. Oh no, and BZM. Хоёр рейнжтэй динэ ялгчлаа шүү дээ BZM. Магцсан хөрмөн дээр гэж. Хүний Иламиг баллаа ичих юм. What can you do? High armor, high regen. And Toby on the other hand on the top lane, he's trying to pressure Yuragi on the Elk, but so far Elk is still getting a pretty decent amount of farm, but Toby has 9 extra denies over the Elk, so overall XP deployment they're getting out. Ямар ч үзээ байхгүй шүү дээ. Толгой дээр нь гарахгүй бол гэдэг. Data мэдтгэл юм да. За сэп богод ирсэн teleportation дээрээс damage, bonus damage авч байгаа. За last word нь сая стуулсан байдаг. Sprouter хашжуулж байна. Sprouter хийсэн. За ихтэй quality leader идэл гараа авчлаа. Өвжи хожих болов. Мэдгүй би энэ тоглолтын дээр өвжи хожно гэж бодвол сум асуулт өнд өвжи хожно гэж хэлсэн шүү дээ. Infused raindrops keeping them very healthy here. Бицэн бол маргаангүй Юраги кадис халмагтаад шүү дээ. Гэхдээ юугасаа Юраги ч бицэн Юраги айл нь угаасаа энэ хоёр тийм ч амар явцсан настай хүмүүс биш. Яг эд насандаа дөнгөж хурж байгаа хүмүүс. Тэгээ гол нь яг эргэн тойронд нь яг амар сайн хүн авчир тавьж өгч чадахгүй байна л да. Өвжи. Түнс энэ хоёр бол үнэхээр л яг тоглолдог байхгүй юу? Тэгээ мэдгүй тэгээд болох л байлгүй дээл гэж боддгоо штэ. Би бол энэ хоёрыг бол энчээ зэвэрж ийн л гэж хараад байгаа. Тэг яг туршлагатай болно л доо. За. Эндээс наваг зөв дими болоо мэрж итл concoction шийдэл Sprouter ашиж чагаад magic miss шийдэл алцдаг юм байна. 5000-аас 5000-ийн хувьд бол нөө визний асуудал яригтаа тэгээд гарч чадаагүй визэн. Ямар ч байсан нэг Christian нөө TI-д орж байгаа учраас ямар ч байсан Америкийнхаа визийг хөөцөлтөд гаргачихыг хичээгээл байж байгаа юм лээ. Dream League дээр ирж чадахгүй гээд. Тэгээд оронд нь бол нөгөө Luna Galaxy сүүл нөө Нармангийн багт байсан Team Tickles байгаа штэ. Нармантай хамт нөө нэг standing хийлгээд оруулдаг. Тэдний багийн Seflin болох шайд энд станди хийгээд оролцож байгаа. За голлын зам дээр Nova 6 өрчихсөн. Power-ын захгүй дээрсэн 2 спорттойгоо гурлаа болоод ирсэн. За BZM харин өвжигийн 2 спорт таана. Иргэстэм шүү дээ. Орчвол өгчих гээд Cover-ыг гаднаас сайдлах гээд байгаа. За Seb spot бийг нэг нуух гэж үзсэн. Өөрөө бол би бол харуулаад байдаг. За голын таварч ингэж яагаад л унах нь дээ. За Кетрак буугаад ирсэн. 3 левелтэй Mage Missile Wave Outror. За Deny орж ирсэн үү. За Deny амжилттай болжээ. Deny амжилттай. Натур нэг авах хэрэггүй юм. Нэг нь damage-тэй шүү дээ Sprout нь. Damage-тэй болцсон шүү дээ. Sprout damage-тэй. За Seb-ийг хүлээж ийсэн. Scan баггүйсэн. Scan чад бодчихсон. За. Scan гойсон уу сая? Seb. Хүн байна уу байхгүй юу? Oh my god. Зүгээр бууж ирээд яг гинэ өгч өгөхөд хий. Угаасаа натурын эсрэг тоглож байгаа баг
Wisdom rune-ийн тайминг болгон дээр тэнцээ байж дий штэ. За мэдгүй. Ямар ч ясэл үгчлээ. Заавал өвжи Q2 үгүй заавал гэсэн юм байхгүй. Ерөнхийдөө хүмүүс үзье гээд тэр нь үзт юм үгээл. Тэгэл тавьчаал байж нөө. За мэжмис шийдвэл шайд ойлно да. Уусаа. За жинхнийг нь олоо мөрөгцсөн шүү дээ. Illusion биш жинхнийг нь олоо мөрөгчдөг. За ингэснээр шайд бол унж байгаа. Сэбхти килийг авчих юм бисмийн килийг үлтэйгээ дарж явах чинь. Баггүй зүгээр хайчих байсан юм шүү. Зүгээс сонгодооч юм. Яац? So a little bit troublesome then for OG as the trade is, I think, one they're going to be happy with in order to shut down this Naga Siren a bit more, but it's going to be at the cost of some map control. See what Quest Esports are going to be able to do with this additional space, and if it's going to be enough to get Naga Siren the farm that she requires. It's a Mighty's game though. За энэ вэсл гарч ирэл. Дека Primal 2 чинь үхээд л явах бах та. Энэ вэсл гарч ирснээс хойш өвжигийн тайминг амар хүчтэй болох хэвээр доо. Сэтгэлзэн бэлтгэлтэй байхгүй л гэдэг шиг. Дөнгө сайхан ярьцуун зэкөө. Визний асуудал гараад тэгээд Dream League-д оролцох боломжгүй болчтой. 2000. Тэгээ оронд нь виз нь гарч байгаа гэдэг утгаараа шайд. Exit сайхан. За энэ чи Юраги харагдсан, Dragon Tail-ээр мөрөгдсөн, топ яваад байсан, Unstopped дээр Polaris гээд л дуусгаачлаа. За унсмхаа. Давай утра Magic Missile топик зөрүүнд унгасан Borders маш нөө обик ч бас унгаанда. Swap байхгүй те. За TP out хийчихэж байгаа юм байна. За энэ нат за 2 TP. Уг нь уурантай байсан да. За юу н brother нэ таймсаго. Тэр хамаагүй шүү байла. Халуу. Наачиг буруу бодлоо ш. Тэр бол ерөөсөө энэ ч юм аахгүй. Бид бол хийх юм аа л хийдэг хүмүүс шүү. Эхний давар хаана унч? Эхний давар Crystal давсан 7 минутын дээр унлоо да. Ботын давар унс. Ямар ч та тэмцээн бэ? Dream League гээд $1,000,000 шагналын сан. Dream League Dream Hack гээд шагналын сантай тэмцээн. За Bizmi West бэлэн болсон. За энэ ч ихтэй арай цөөхөл үзэх гээд байна уу? За swapсан, Westэлсэн, Rodiball орсон, Telekinesis Arcane Course Last Word өгсөн байгаа. Dragon Tail-ийн станц Sprout орсон. Хойноос нөөнгөрөхөд үзээ амжилтгүй. Solid Crest өгсөн. Дахиад нэг Westэлтэй чулуугаа stack гэсэн бол чаалчих байла. Яа, ари юм л боллоо доо. Ангалтай алж Дека бүр ерөөсө под шиг л үхэндээ. Сая яг Sideser гэдэг баатар байгаа болохоор л амьдэрчлээ. Дахиад үтсэн. За энэ удаа бол гаргалгаа байхгүй нөө бунна ойлгомжтой. Ямар ч гаргалгаа байхгүй. За дахиад үргэлжлээд coverage өгөн, оморч өгөн. Хоёулаа л өгөх хэвээр. Telekinesis хийсэн. Яа, омор өгсөн. Хойноос нь coverage унгаж чадах юм болов. Wave Water-оор үлдээсэн. Rodiball орсон. Borders маш игээд. Bismin kill болж байгаа. Killing spree Bism. За Quest-ийн draft бол ялцгүй East Spirit-ийг үлдээгээд тэгээд дээрэс нь East Spirit-ийг харсаар үжиж сүүлд нь 2 Strange төрлийн баатар даардаг борол та. За нөө бас Blink орж ирнэ гинэ. 3000 network илүү өвжээ. He's the main damage source at this point of the game with the blade mill. So without him, they really don't do so much damage. You know, DK is a miner, so apart from his nukes, which is not even max yet, it's just a level 2 brief fire. He doesn't really
do a lot of damage. I mean, he's unkillable. Maybe if he's around the tower with teammates behind him, but apart from that, he doesn't really do too much damage. I think what shocks me the most here, Seb does take a disconnect, is that he doesn't have a courier skit. It's just a donkey. I can't believe it. His courier is on his way. Yeah, right there. That's just a donkey, man. What? Can't believe it. So it's just shocking, honestly. Does Mind Control also just have a donkey? Where's his courier at? It's in the base. Don't be mad. I'm gonna tell you, I have also a donkey only. Why? What's the point? I don't know, man. The donkey reminds me of all those years I've been playing. And all those years we have to share one donkey. Yeah, God, what a time to be alive. Now you got all these couriers to show off, and some people they just. За guys, энэ тоглоом ер нь ойлгомжтой. Хэдүүлээ GG битгүү Мария. Би яаж л тэрийг үзмээр санагдах юм аа. Энэ ойлгомжтой тоглоом заяа. Энэ өвжээ бол. Тэгээ угаасаа өвжээ хожино санийхтай. GG битгүүнийг сонирх ёо. Би GPK энтер ямар хэр байгааг нь хармаар байгаа. Сая нөгөө нэг битүүм даачаа дээр суграадсан штэ. Битүүмийнх чаа. Тэгсэн чи энэ тэмцээн дээр бас л нөө мөнгө хараад нэг хүний зам өрнө гэдэг шиг л. Нэг амар байгаа юм шиг мэдэрч төрөөд байна да. За драфтны юу гэнэ вэ? Байнтай андайтай. Нөгөө талаас байн аргалах юм авсан юм. Байхгүй юм штэ. Гейминг байн гэдэг баатрыг аргалах баатрыг юм штэ. Андайнгийн Том зохино гэж баг. Яа, хоёр supportыг нь яах юм болоо. За, Queen Shaker-тэй, Arda Ancient-тэй нэг зангасан баатар шууд алгал юм байна. Ямар тач. Ancient-тэй Shaker-тэй гэдэг утгаараа. Nightfall ч шууд power хийцтэй. За. Damage miss шидсэн. Water дээрс нийтлсэн байгаа. Axe оруулсан pure шууд tip out хийсэн. Энэчдэн Fisher орж ирээд дуусгацсан. За Queen kill орж ирж байгаа юм байна. За энэ орон top гол унгаах гээд үзсэн GPK. За Codfit-д нөлгөөдсөн учраас цаашаа гүгээд эффектийг нь унтраасан. За өөрөөр хэлбэл top маш их юм дарсан. GPK-г өстө тулт холголоо. Амар их юм дарж байгаа л үхлээ. За Echo-д бол тэгэл үхээд өгнө штэ. Дарамгай. За Том зоосоо Statlink задгаа Токио дээр Homing Missile stand мөргүүлсэн. За ер нь S бол үхэж байгаа. Гэхдээ Токиог нэг алуулаад чи гэсэн модалтай ойртоод арай л барахгүй мэн. Celery бонусанд нь явж магадгүй л харагдаж байна да. Дарах юм байхгүй. Явсаа Nightfall-ын double kill. За Токио Дэшко тэм гараад ирсэн 6 левелтэй. Эргээд муу гаарсан топ унсан. 8-2 болох нь ойлгомжтой болж байгаа юм байна. Олон хяалах уу гэсэн Nightfall алж байгаа юм. Nightfall-ын triple kill. За TP-дэд бүр хайрчих юм байна. Race хийж. За дээр дурак гээгүй байдал орсон. Хүү юм бooгаад ирсэн. За хинлүү яах вэ гүү гэсэн. За эхний хавкн дээр рүүтлээ бариад авсан. За ингэснээр Битбум нэлээ илүү болчлоо. Here, Batboom. I mean, they came to punish Gladiators, and Gladiators, I mean, a little reminiscent of yesterday, where they're just getting super pressured. But I think this one is more Batboom just dominating them, rather than Gladiators really making those mistakes. They've got to try for these plays. They cannot hold back and wait for Quinn to get his Blink Dagger done. No. They've got to get him involved now. Just got to get rid of one of these cores with an Echo Slam. But save, he's right there waiting in the wings. He's ready. Yep. Unlikely to be able to get the angle. They throw out the missile, but they won't throw out anything else. They can't go for pure in this sort of vicinity close to the tower. Power rune also spawning. They've already secured. За Celery дахиад л өгөх юм шүү дээ. And it's a big one. It's a regen. За network-ийн нэг Gyro, Pa Gyro орнд 2300 голд орчим зааглаж шин. He's definitely going to suffer on finding some space in this one. За эцэст нэг Winchpool-ийн 6 ураад авлаа. Ер нь бол Gyro-гийн хувьд эрт ондоо энэ болдог болцсон хин зөте хайшин.
Map томорсондоо ер нь холбоотой. За би ширдсэн. Magic Missile орж ирсэн. Ridgeтэй Tombstone зонгот шууд хоёулаа гарах хэрэгтэй. Дахиад ball lighting, Ice Plus ирж байгаа шийдээ амжилтгүй. Ball lighting, Vortex, GPK Ridge унтарцаа. За гэхдээ top хug бол алж л байгаа юм байна. За нөгөө Celery өгч байгаа юм байна. Ас 2, 11-2. GG барахгүй юм шүү дээ. Энэ драфтнэр бол Bitboom Landas. That's We're seeing a fair bit of gyro. This one, it's got to be one of the more insane ones in the first 11 minutes of the game. Yeah. Тэнтэн манай нэг найз sleep халуцсан гэсэн. Тэр хүний sleep чи авж байгаа л гэж орж ирээд байна да. Би яатсан байла. Эхний map Spirit аваад Bitboom дээр handicap өгөөд тэгснэ. Өвжиг quest чи яатсан байла. Санахгүй байгаадах юм. Өвжиг quest чи аваар өгсөн байлаа. Би санаадах юм. За Echo-дод авчих юм болов? За Echo-дод авчих юм байна да. За ингэсээр Blink-ээр гараад ирж байгаа. 120 секунд. Маса. Өвжи яасан бэ? Өвжи тодорхой бро. Тэнд өвжи хожих нь ойлгомжтой. GG хорж ийн гинэ. Хорж байгаа үед хорж байгаа тах. Гэтэ харин хэрхэн яаж хорж их вэ? Айгүй сонирхолтой. Над бол байныг аргалж чадахгүй гэж орж ирж байна. Байн андаа ингэсэн хоёр спортыг дийлэхгүй юм санагдаад байна. Damage with Ice Plus GPK дээр эвгүй байдлаар болсон. Cold feed өгсөн байсан. Гэтэ хойшоо ball light-ийг гараавсан. Top ball уранд гэж байгаа. Pure зүгээр алхаж явахтаа алаад байна. Celery унсан, top унсан. Razor нь очоод gyrocopter-д нь алдаад. Тэгээ Paw Shaker 2 бусдын зохиж ална гэхээр хай тэгж бодогдохгүй байна да. Дараагийн Econ Storm дээр Muritzig нэ. За. Би дараагийн Eco-гийн ер нь Beast Master дээр орж ирнэ гэдгийг. За тэгээ хоёулаа мөрөөцчихгүй амка тэгвэл. Би дараагийн Eco бол Beast дээр орж ирнэ л гэж бодчих. Pure дээр л орж ирэх бах та. За дээр Pug Friend Script гэдэг идсэн. Зогсоох ямар ч боломжгүй мисрээд байгаа. За гэхдээ стил алж л байгаа юм байна. GPK-ийн kill болсон. За Gaming-аас 3 матрис smoke. Доошоо хөдөлсөн гэж үдээ. Nightfall руу хөдөлжээ. Agnim 400 гол Nightfall шууд TP out хийсэн. Амжилттай гол руу TP-члээ. Нэ Gaming-ийн хувьд бол ерөөсөө эцсийн ганц найдлага Phantom Assassin гэхээс илүү Ancient Depression л да. Ancient үлтэйгээрээ Gyro-г он чадах юм бол Dandre ялна. Он чадахгүй бол ялагдана гэдэг хоёрхан сонголт байгаа. За Эстрос эсэг алган дээ. Өвчи яачв. Өвчи угаасаа хожихгүй хоо. Та эднэр тэр тоглолтыг нэг хаяа шагааж агаад оцсоогүй надад нэг хитээдэг үнэс. Надад ч гэж бид нарт би бол өвчи бат гэдэл гараа явчихлаа шүү дээ. We see this reminiscence of like the 33 Beastmasters, right? Only about 1,000 gold behind this absolute free gyrocopter. Taking over the triangle area of Gaming Gladiators, half of the map as well. Helm of Overlord, pretty much done. So extra little buff up for this gyrocopter as well. Got to see some big slams from Quinn.
За боо лайтинг. Гүй экого мисцэн шүү. Харсан шүү. Сайн харсан. Яац. Яа Queen эко missing. Storm дээр хийх гэж оролдоогүй сая тэр. Наашагаа л өсрөгчээсэн да. Эсвэл Storm-ыг барьж авах гэжсэн. За мэдгүй ямар ч хэлсэн мисэрчлээ. За 120 секунд. 2 минут. Юу инэ? Яа, GPK дээр орж ирсэн шүү дээ. Яа, энд Magic Missile-ыг бас диспелсэн шүү дээ. За Дуракийн Battle Fury бэлэн болж байна. За энэ лэний крипийг авснаар бэлэн болж байгаа юм байна. За энэ оронд битүүн бод Рошан зохион энэ дээр ямар ч хамгаалалтай байхгүй. Ice Plus Echo 2 орж ирнэ ямар ч боломж алга. Үрээр ухрааж үзүүлж энэ төр гэж. Бараг өмнөд нь гомдоод байгаа маа шин шийдээ. За хоорлоорны тайминг ихэлсэн шүү дээ. Ice Plus-ын дээр шууд шийтгэж болно доо. Noxy үүр тайлбарнастай. Мега бит рүү хэлсэн шүү дээ бро. Ер нь дисгүй баха гэд нойргүй явж байгаа болохоор би чадхаараа суучаал өнөөдөртөө хараад маргаашнаас эхлээд бол үүр цайд суугаад явчихнаа гэд. Бистэ каст эхлэхэд хэлсэн дээ. Нойргүй онцолохоор ер нь боломжгүй хөө гэд. За боол айт хэнийг хөөгөөд байна, эсийг хөөгөөд байна. Лид мэлтэй юм штэ. За линк залгасан Nightfall. За асуудал. Маргаашнаас эхлээд ер нь үүр цайд суугаа явчихё. Би ер нь энэ цовралч гэж ер нь энэ тавлт молтоосаад баг унтарч маадгүй. Би бүр амар ингэж бен царайг одоо харах юм бол яг л улаа ботарцсан хөхөрцөн юм сууж. Ингэж унаад игэл яа. Тийм үстэй. Би нэг хүнээр тусал хийх гээд хичээгээл байгаа. Хизээч хийх тэр хүн хизээч надад тусал хийж өгөх юм. Sweeping across the map. They know that Jirachi is only going to be hitting this tower if there's backup behind. Oh, they have a perfect ward here too. They're going to spot Quinn. They're going to go straight on top of it. За боол IT ward гэж орж ирсэн. Swap-ла холдуулсан. GPK. Field рүү үнтэй. За ард нь Celery-г унгаач гэсэн. За Celery-ч унах юм болов гэсэн. За Queen орж Echo Ice Plus далгаж орж ирж байгаа. Friendscript Edsang-т амар удчлаа сая. За GPK яалтсан байгаа. Сэй бүр амар удаа хийчихвэ сая. Ийм ч хүн байгаагүй юм да гэдэг шиг. За Дурак Токиог ална гэсэн. Токиор Queen-ыг ална гэдэг байгаа. Дуракийн double kill, pure үрээдсэн, Primal Roar орж ирсэн. Fisher-ны блок амжилттай. Axe орж ирсэн. Бэлэгтэй Дуракийн хувьд бол арга шагаагаар авсан. За юу гэдэг дайн хийгээд байна да битгүн. Ойлгохгүй шүү нэг л. За pure TP out амжилттай. Nightfall-ыг одоо хүн шүү дээ. За хамаагүй ойртохоор бас үгчих гээд гейминг. За фишэрч байгаа сейвийг аль гэсэн. Пол орж ирсэн. За гэтээ жоох эвгүй байдлаар Дуракка ер нь алдчихж байгаа юм байна. За Queen дээр 2 3 захид Ball Lighting бүгдийн унгааг Nightfall-ийн Ultra Kill GPK-ийн асар холоос хийсэн Ball Lighting байла.
Oh my god. Buy time for the rest of the teammates to respawn, get in there and set up for Nightfall to clean up big time. And Save lives. Somehow Save lives. The Fissure working against their Aksho a little bit there, but the respawn's coming in. I mean, BetBoom, they started that fight with just like 2 or 3 heroes, but then afterwards, the big boys come into play. Nightfall and Pure. You can see there indeed, just unfortunate there with the Fissure. Trapping Duracho on the wrong side of it, away from Save. I mean, regardless, even if he kills Save, they're all dead. Hey, there's still going to be an ultra kill in the situation for Nightfall. As the Gyro continues to go untouched, 9-0-2, didn't lose the Aegis, still has it for another minute. As they can push on, they can take away the enemy Tormentor, and they can look for so much more here, BetBoom. Nice try. Good attempt there to steal that Tormentor with the Ice Blast. Small little, little tiny things that happen there for gaming down bottom side because the 1-by-1 sequence, but as soon as the big guys show up, things quickly start to change. And honestly, Toronto, Tokyo, how many decay stacks did he have? He's doing a lot on this. He was Энэ хоёр гамэж нэ. Энэ Азийн наадам дээр e-sport энтер гэдээсэн Dota энтер байгаа. Dota байгаа шүү. IC орж байгаа Азийн наадамд. За эсийг унтулсан хэнийг хүлээж гин? Бистиг л хүлээж байгаа бах та. За Pure орж шуу пирамид руу ордоод алгаа иччих юм байна. За Том зоосоо эс бол үгөх л ах. Бол нь хэрс дуурах бай гэдгийг сонирм. За бол айтыг орж за Nightfall дээр юм ихэлсэн байсан юм байна. Ард нь Nightfall-ыг алгаа ичсэн. За Friends гэр боржсон. За байныг зогсох ямар ч боломж авахгүй. За дурак үгсэн. Ball lighting. Celery TP out хийсэн амжилтгүй үхээд өгсөн. За. Нэг ICG центр гоо. Мэдхгүй. Лайваар тодруулахын гэсэн пост байсан. Тэгээд хизээ юм бол мэдэх юм байна. Бас crash нэрстэй гэнэ. Хэнийг вэ? А? Хэнийг нэрээд гэсэн. Үгүй. Туслал гэж яах ихэн суугаал зүгээр гэж. Арайч тээ. Кастик хөөнэ. Мэдгүй нөө. Тэрийг бол хэлж мэдгүй л байна. Зав гарах юм лөө? Яах юм бол? Up constantly. The thing is, like, he's buffed up, so he's got like solar and all this stuff being thrown in. In the meanwhile, poor Duracho is just getting enfeebled, so he just loses like what 70% of his damage as well too. Double lighting. Yeah. 24 оны Олимп e-sport орно гэсэн те. 24 оны Олимпиад гүп бол боломжгүй гэдгийг мэдэж байна. Яагаад гэвэл Олимпич нөгөө нэг бүх ард түмний эв нэгдлийн бэлэг тэмдэг мэмдэг гэж явдаг штэ. Тэгээ нөгөө говч нөгөө нэг цуснаж урсдаг гэдэг утгаараа боломжгүй. Dota бол байж болохын гэж яригддаг. Тэгээд гэхдээ яах юм байгаа мэдэх юм байна. Яагаад байж болохын гэхээр нөгөө нэг юм үлгэрийн юм шиг ингээл нэг баатрууд матрууд те. Тэгээ байдаг учраас ер нь бол болохын гэж яригддаг. За тэнд нэг юм босоо GPK Duraki-г олцсон юм байна да. За эргээд манаг болчвол бас үхчих гээд байгаа GPK-ийн хувьд бол Exit л мессэж байгаа. Бэлэг дороод ирэнгүүт Warthog-саар татсан call down унж байгаа Durak үхчээ. Play their way out there for Duracho. Clean stuff from BetBoom and gaming. They've had some rough games. Struggling. Yep. This is in terms of tournaments, definitely one of the rougher showings we've seen from this team. Yep. Second day in a row, maybe with game 2, day 2, they would have come in with a bit of a different sort of feel in the games, but this is looking to be more of what we were seeing from them in the first day. Yeah. I don't know. I feel like this AA, I like the AA versus the Gyro and kind of stuff like that. It just feels like, Tofu's such a playmaker for me for this team, and then you're playing. Ice Plus орсон мах Satan хамаагүй хамаагүй. Ice Plus-ын дээр ямар ч HP нөх боломжгүй. Чи эсрэг ороод ахтал аваад энэ шүү гинэ.
Огийн гүсрийн скейтборд энэ төр орчаад тахт Dota 2 заавал орох ёстой л гэж. За дөрвөн бат смок битфүүм. Сэлри хөөе. Араас ч экоцоо Ice Blast орж иж байгаа. 3 бат байх боломжтой. Оо бүр орсон ч хүү. За Friends Grip хийгээд Shaker-ыг нийцсэн. Оо хасах дөрөв. За ямар амар forced ч боо. Nightfall-ыг өөрөөгөө forcedсан юм байна те Nightfall. Йоо гал. Ямар амар force хийч вэ сая Nightfall. Яг Ice Plus нүүрэн дээр н орж ирэл тесрэтгийн даван дээр force-то гараа авчлаа шүү дээ. За таяа бол өстой яг тоглоомыг бүтэн эргүүлж болохгүй ч тайм бол болохоор байсан тэгээд. Яа. За одоо бидэнд ганцхан боломж байгаа гэж гейминг тэгж байгаа да. Одоо угсаа ганцхан боломж үлдсэн. Одоо нэг алдвал за тэгэл дуусаа. Одоо ерөөсөө алдах хэрэг байхгүй геймингд. Одоо гейминг дээрээсээ ганцхан боломж байгаа гэдэг юм чаа. Битүүм бол одоо Рошавад Батраны юм игээд л өгсөн шүү дээ. За Smokely гэдэг энэ нилээ нэхур үзэж явах чинь. За ингэж нэхурцсан баг хожигдчих гэдэг талтай зүгээр л ороо зөгчих байсан да. За Gamgas там матри Smoke. Тэнд явж гинэ гэл пингэлчлээ дээ. Шууд зөгчөө гэж байгаа юм байна. За ямар тааш Nightfall зохиод байгаа. За Fisher-тэй л орж ирнэ. За Gaming хувь заяагаа энчээ эргүүл чадахгүй юу? Хэдүүл харцгаая. За Ice Blast орж ирж байгаа. Ороод ирсэн. Force-то талдсан, Echo-цсон. За Friends Grip орж Shaker-ыг бариад идсэн. Тэр цаана Age Swiss Nightfall очоод бүр авчиж байгаа юм байна. За дураг билегт орж ирээд уг нь дуусгах гад үзээ. S-арт нуунаад өгсөн. Дуусгаж чадсан ч Age-сэрээ төрн за ингээ бүгд ер нь бол өгөхөд дуусж байгаа хаа. За дураг эндээс одоо гарах боломж байгаа юм бол өгсөн. Pure-ыг бас дундаас нь шүүрчих санаатай бас ихээ. За. Бэний Friends Grip яа зогсоох юм бэ? Би бүр ойлгохгүй байна. Яагаад эсвэл хамгийн сүүлд байн оруулж ирсэн юм болов? За мэдгүй. Gaming Innovator дээр контролгүй үнэн алуулж гинөө. GPK саагуулж байна. За битүүн хөхтэй ер нь жоохон ягуур үзэхгүй болохгүй. Нэг эвгүүг хазгаа гიშгээл ончвол тэгэл Gaming бол тоглоомыг яаж аваа явчих болно. Ээжсгүй учраас Gyro өгч болно л доо. Тэгэхээр тэр нь бол айцтай байгаа юм битүүмийн хувьд бол. За Gyro-г хардсан байх хэвээр. За хүн орж ирэхэндээ Орсоо Echo-цоо Enchant-тэй орж ирсэн. Friends Grip Үнэ Force Thompson дотор жигчлээ. Пүүх. Ямар үзээтэй юм бэ? За бидэгтэй Nightfall наалцсан нөгөөдх нь Saturn-тай харж байгаа бүгдийн цохоо алчин. За дууссан. Ice Plus болсон ч сая Thompson дотор чихээчдэг нас. За тус.
байж бол хамгийн дажгуудаа хийх гэж үзсэн ч гэсэн үнэхээр жоох юм дутаад тэгээд айгүй хэцүү л байлаа. Тэнийг орсууд гэх шах. Ансан. Энд ч өвж лөө. Easy team spirit. Энд хамагтээ. өвж хожиж байгаа сте. Энэ драфт угаасаа. Яагаад team драфтер квест тачихгүй? Ямар ч боломжгүй байдаг юм чи. East Spirit харсаар үжиж хамгийн сүүл дека даардаг. Тэр бол үнэхээр гайхамшигтай. Па амар бат штэ бро. Багаас хамааралтай батар ер нь бол. За guys. Юу яа дөө? Маргааш хэдүүлээ уулзъя дөө. Өнөөдөрт лайв энэ үргээ дуусгачих тэгээд. Цэнэглэлт таталтаа knife хийж байгаа юм болоо яаж байгаа юм бол яг одоо мэдж байгаа юм надад алгаана. Ямар ч хэсэн хийхээ үед бол хийж явах ёстой тэгээд чат цатранаас асуугаараа 1x Tokyo гэдэг өөр хүн бийж байгаа. За тэгээд үзэж байгаа газрууд дээр манайхад лайк дарахаа мартуузай. Тэгээд маргааш хэдүүлээ лайваар уулзцгаая. Өнөөдөрт энэ үргээ дуусгая да. Би бүр хайрж унтлаа би бүр яг мяарадыг өглөө. За сүүлийн 2 сум бод хоёулаа онсон шүү. Тэгээ сум дагсан хүмүүс ойлгээд. Баяр хүргэе. За. Пока. Сайхан амарцгаарай. Ер нь бол 9:30 болж ш тэ.